300 Тя. Че не оратор си, бе.그런 걸다 진짜 우드리멘 삼베찬어 하루 있을래 알아들래 자 오늘따라 사실 비 아무리 라이브 익자 이게 뭐 비타민 아민드미 하달 다 근데 거의 비타 즐거 오기 자 미니 또 산색되지 빼노 Сайн уу? Өдрий минь. Амралтынхаа өдрийг сайхан өнгөрөөж байна уу та нар минь? За, өнөөдөр болохоор чи витамин, аминдмийн талаар та бүхэндээ гоё зөвлөгөө өгөх гээд за өөрийнхөө ууж байгаа витаминуудыг аваад ирлээ. За. Тэгээд бас шинээр одоо гарч байгаа юуны хадлаар Пурам машины хадлаар бас та бүхэндээ танилцуулах гээд би цаан 30 минутын лайв хийж байгаа шүү. Тэгээд лайваа дараа нь хадгалчих. Тэгээд зөвлөгөө авахыг хүссэн уусууд байхan бол зөвлөгөө аваад тэгээд юу яхаарэ. За би одоо хамгийн түрүүлээд Darlix гэдэг одоо энэ витамин багаад тэ бүлчтний энэнийгээ та бүхэн танилцуулъя. Одоо энэ витамин маань болохоор чинь ер нь эрэгтэй, эмэгтэй, жирэмсэн, одоо хөхүүл эжнэр бүгдээрээ ууж болдог ийм Darlix гэсэн ийм бүлчтний байгаа. Сувда сувда өдриймэнд. За я бат сайн уу? За тэгээ энэ давлекс витаминыг болохоор ер нь бол 10-аас дээш насны 11-аас дээш насны бүх хүүхдэд ууж болдог шүү. За энэ бай. Дотор болохоор чи шар нь болохоор чи 14 төрлийн витамин. За энэ цагаан нь болохоор чи 10 төрлийн эрдэс. За ингээд энэ ногоон нь болохоор чи 19 төрлийн ургамал байгаа шүү. За тэгээд өглөө болохоор чи яаж уух юм бол 222 гээд хоолны дараа усаар даруулж байна. Орой бас ялгаагүй 222 гээд одоо хоолны дараа усаар даруулж байгаа. Ер нь бол өдөр толгой чинь нас бий төрсэн хүмүүс юу яадаг вэ? Өдрийн норм гэж ойлгож болно. Хоол хүнснээсээ авч чадахгүй байгаа. Аминдэм эрдэс одоо витамин А нэмсэндээ нөхөж авч гинэ гэсэн үг шүү дээ, тэ. За, ингээд энэ давлекс маань болохоор чинь 85,000 гэж байгаа шүү. 85,000, савтай 85,000, савгүй 82,000 гэж байгаа. За ингээ унтаад унтаад ядраад байдаг те эсвэл одоо юу гэмдээ ямарваа нэгэн одоо өвчтэй хүмүүс ч гэсэн тийм давлекс витаминыг маш сайн уужаар тархлаагаа маш сайн дэмжинэ гэсэн үг шүү дээ. За өдөртөө бол нэг 2700 оноор өөрийнхөө одоо тархлааг одоо дэмжиж өгч байна гэсэн үг. Дүрима хай өдриймэнд За Монголоос аягүй хүмүүс орж ирж байна. Европоос аягүй хүмүүс орж ирж байна. За өнөөдрийн одоо энэ лайв маань 30 минут үргэлжлэх байгаа. Би тэгээд бас нэг юм одоо өвлийн удирдал болоо тархлаа аягүй дороотж байгаа. Тэр тусмаа одоо ковидтэй энэ үед бид нар тархлаагаа маш сайн дэмжих ёстой. Юм учраас ямар витамин уух ёстой бэ? Тэгээд хүмүүс ихэнх хүмүүсүүд витамин авчаад яаж уухаа мэддэггүй шүү дээ, тий? Тэрний талаар ингээд зөвлөгөө өгөхгүйд цаана байж байгаа шүү дээ. Дайм хоожид амфлекс бүлтвитмийн амар олон витамин ингээд нэг дор уух одоо тийм дургуч хэмтэй боломжгүй байгаа хүмүүсүүд гэх юм бол давлексийг дангаар нь аваад уугаад хад болно шүү. Бат шимэг, бэлэг сайхан, үе мөчний витамин яаж уух вэ? Кальцитай хавсарч уудаг уу? Аа за, үе мөчний витамин маань энэ биш дээ. Joint card гэдэг. Дайнд хоржин 59,000 гоон гэж байгаа. Өглөө 2 өдөр 2 орой 2 орон. За энийг болохоор чин дангаар нь уусан ч гэсэндээ сайн. А хэрвээ дангаар нь биш зүгээр ингээд юутай кальмекти, кальц магний витамин D-тэй хавсарх юм бол бүр сайн. Яа гэх юм бол кальц магний витамин D болохоор чинь ясанд айгүй сайн, дээрэс нь бидний одоо шүрмэс болчин те эдэрс бүгдэнд нь сайн штэ. За тэгэнгүүтээ давхар энэ үе мөчнийхөө үенийхөө усыг нөхөж өгнө. Үе мөчний одоо энэ витамин гэсэн үг штэ. MSM, глюкоз эдэр бүгдээр орсон давхар имчилж өгнө, өвчин намдаа. За тийм учраас энэ хоёрыг хавсарж ууж болно. А зүгээр дангаар нь усан ч болно. 59,000 оныг нэг сарын хэрэглээ байгаа. За энэ л хорчин 76,000 оны гинхүүтээ 3 сарын хэрэглээ.
энэ лоо чинь байгалийн ургамал гэдэг одоо энэ далайн одоо ургамлаас гаргаж авсан ийм кальц магний витамин Д байгаа. Хүүхдүүд ерөнхийдөө 13 наснаас 10-аас дээш насны хүүхдүүд өсөлтөнд аягүй сайн шүү дээ. Өсөлтөнд аягүй сайн шүтэнд сайн. За жаарэ. За бидээгоо уншаад хариу бичээд явъя. Цэцэ батам өдрийн мэнд юунд дуудаг витамин Б үнэр цэцэг бүтэмж гээд. А сайн уу өдрийн мэнд. Энэ болохоор чинь одоо кальц магний витамин Д гэдэг ерөнхийдөө эрдэс шүү дээ, тэ? Минерал эдэр бүгдээр орсон байгаа. Энийг болохоор чинь ер нь бол эмэгтэй хүмүүс төрчихсөн маш сайн уух хэвээр. Эмэгтэй хүн төрснийхаа дараа ясандах кальц аягүй их алддаг байгаа. Тийм учраас заавал уух хэвээр, эрэгтэй хүн ч уух хэвээр, өсвөр насны хүмүүс ч уух хэвээр. Шүдэнд дээрэс нь бидний одоо юм ясанд аягүй сайн юм витамин байгаа. За, энэ болохоор чинь үе мөчний витамин шүү дээ, үе мөчний витамин. Joint card гингүүтэй. Одоо заавал хөвшин хүмүүс ихгүй. Одоо сүүлийн үед одоо залуу одоо банд нар ч гэсэндээ аягүй их ууж байгаа одоо хүндтэй барилга дээр ажиллах ч юм уу хүнд нүсэр ажил хийснэс болоод үе мөчөнд нь ямар нэг асуудал орсон хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Ямар үнэтэй вэ гэж. За энэ болохоор чин Daflex гэдэг энэ мультивитамин болохоор чин 85,000 гоо гэж байгаа. Нэг сарын ирэлээ. За энэ болохоор чин үе мөчний витамин болохоор чин 59,000 гоо гэж байгаа. Нэг сарын ирэлээ. За энэ кальц магний витамин Д болохоор чи 3 сарынхаа 76,000 гоон, 1 сарынхаа 32,000 гоон гэж байгаа. За энэ одоо миний хилээд байгаа энэ үн нь бол бүгдээрээ одоо амийн гишүүний үн шүү дээ. Гишүүний хямдэрсэн үн байгаа шүү. Хай усных байна уу? Баатар баатар усны витамин байгаа. Коллаген байгаа шүү. Одоо яг энд бол алга юм. Би өөрөө нэг коллаген уугаа дуусгацсан болохоор за ажир юм очлоо. Зя. За тий асуухаар зүйл яах юм бол манайхаа асуугаараа би угаасаа 30 минутын лайв хийнэ. Дахад бүтээгдэхүүний чинь баталгаажсан хуудас байна уу? Яг оригинал дэлхийн эрүүл мэндийн байгууллага баталгаажсан гэсэн бичиг харуулах боломж байна уу? Үзүүлчихвэл аммаар байна гинэ. А би л Монгол. А за энэ болохоор чинь ер нь бол дэлхийд даяараа мэдчихээ. Дэлхийд ердөөс номерт нэг ордог витамин амин дэм 87 жилийн түүхтэй. Google юм уу SQL одоо тий Naver YouTube айтэрлөө ороо SQL ами өөрийнхөө вебсайт нэгаа. Тэрлөө ороод үзэх юм бол бүх баталгаа нь одоо гараад ирнэ. За тий альби осны одоо ийм борлуулагч нь альби осныхаа AVO гишүүн ухраас би яг одоо энэ амиас нь одоо гарч байгаа амигийн хандлгууртай зарагдчихж байгаа энэ бүтээгдэхүүнийг яг гişüüнийхэн үнээр одоо олж байгаа шүү. Цөсний чулуутай хүн хэрэглэж болох уу? Цөсний чулуутай хүн хэрэглэж болноо. Цөсний чулуутай хүн витамин С сайн угаарэ. Цэцэг бадам. Тэгээд энэ энийг бас маш сайн ууж, Daflex-ийг маш сайн угаарэ. За тэгээд дэвшлүүлээд би витаминуудаа ууж байгаа Daflex бас витамин C, витамин D, үе мөчний витамин ууж байгаа бүгдийг нь ар араас нь угсраад аруулж ууж байгаа гинэ. Дүрийма зөв шүү, сайн ууж ийн. Ер нь бол угаасаа юм багцэд үхэхгүй юу? А тэр дотор болохоор чи Daflex сарцсан байдаг. Дээрэс нь витамин одоо юу те? Витамин C, үе мөчний витамин, одоо эмэгтэйчдийн гормон витамин, омега 3 гэдэг бүгдээр орцсон багцэд үхэхгүй юу? Ингээд нэг бүснийг дор уугаарай гэсэн. Тийм учраас харшлах ямарваа нэг асуудал бол байхгүй. Тийм учраас тгээ ууж болно. Дуучин байхгүй юу? Дуучин байхгүй. Дуучин байхгүй наа. Миний дуу сонсогдохгүй нь. Өөрөө өөртөө яриадсан бат амшиж тээ. А, миний дуу сонсогдож байна да. Бомба, миний дуу сонсогдож байна шүү. Дүрима а яа уух заавар зааж өгөөч. Яаж уух заавар зааж өгөөч гинэ. Ямар витамин асууж байгаа юм болоо? Төрөн ямар витамин асууллаа? Кальц магний витамин Д жирэмсэн хүн ууж болох уу? Туя баби. А кальц магний витамин Д жирэмсэн хүн заавал уух ёстой. Угаасаа яг жирэмсэн хүн уух ёстой гэсэн витамин дотор энэ орцсон байдаг байхгүй юу? За би харуулъя. За байж гарэ. Кальц магний витамин Д жирэмсэн хүн жирэмсэн хөхүүл ээжнэр заавал ухсаа. Яагаад тэгэхээр жирэмсэн ээжүүд байна. Одоо эрдэс айгүйх тутагдталтай байдаг байхгүй юу? Тийм учраас заавал нөхөж өгөх ёстой. Яа тэгээ хүүхдүүд одоо гидсэн дага хүүхдтэй бас амин дэм мэднэр тутагддаг учраас ерөнхийдөө бол хоёр хүн ууж ин гэсэн үг байхгүй юу? Тийм болохоор заавал дотроос уух ёстой. За одоо ингэдэм би каталог хараалъя л да.
каталог ингээ харуулах юм бол энд ингээд жирэмсэн хөхүүлгүй ингэсэн ийм имсан буу буюу суу гэсэн мэт те энд болохоор чи давлексиг заавал уугдсан байна. А витамин С-г заавал уугдсан байна. Кальц магний витамин D-г бол бас заавал уугдсан байгаа байхгүй юу? За тэгэнгүүтээ кальцийг ингүүтээ кальцтай витамин Д энэ нь болохоор чи залгиж уудаг энэ нь болохоор жажилд иддэг байгаа. Гэтэ энэ хамаагүй дээр. Яа тэгэхээр магний цугарсан байгаа. А за тэгэнгүүтээ энэ болохоор чи төмрийн бэлтгэлт арион те төмрийн бэлтгэл цайр заавал уух хэрэгтэй. За тэгээ энэ болохоор чи уурга эслэгийг заавал уух хэрэгтэй гэсэн байгаа. За жирэмсэн хөхүүл ээжнэр бол заавал уух хэрэгтэй байх нь шүү дээ. За энэ дээрээс нэмээд юу ууж олно? А омега 3 ууж олно. За хаан байдаг вэ? Солонгост дээр намын одоо компани байна. 16 хотод байгаа шүү. Сөүл 2-3 салбартай. Инхэ байна байна. Инхэ туяа байна. За. Байна. Дуу байна гинэ. За баярлаа. Баярлаа туяа гинэ. Туяа заавал энийг уугаарай. Энэ нэг урамлын гаралтай энэ нэг 100% урамлын гаралтай юм юу байгаа штэ. А юу кальц магний витамин Д учраас шингэж сайтай. Дээрээс нь ямар нэгэн эхийн тачаал өгөхгүй. А тэгээ хамгийн гол нь шингэж сайтай гэдэг юм маш сайн анхаараа. Тэгээд кальц магний витамин Д 3-ын гурлаа цуг бэжэж үр дүнгээ маш сайн өгнө. Ганцхан кальцийг дангаар нь уух юм уу? Дангаар нь витамин Д уух гэхээсээ илүү ингээ хавсарцныг уух юм бол аюу сайн гэдгийг бас давхар хэлмээр байна. За тэгээ асуух асуулт байх юм бол манайхан асуугаарай. За омега 3 баланс гэж байна. Монгол сод зарж байгаа амийн ямар ялгаатай вэ гэж мөгий. А амийн бүтээгдэхүүнүүд маань бүгдээрээ яг Амиксийн Америк компаниас гардаг байгаа. Гэтэе энэ ами компани маань 60 орнд орчихсан байгаа. Дэлхийн одоо 60 орн 100-аад мужид орсон байгаа учраас тэр тусмаа одоо энэ нутрилайт чинь витамин амин дэмшүү дээ тий. Тийм учраас тэр орных нь одоо хүний одоо тий идж байгаа ууж байгаа одоо идэх уух юмнаас нь шалтгаалаад дээрэс нь тэр одоо би организм тий одоо тэр Европ хүн байна уу Аз хүн байна уу гэдгээс нь шалтгаалаад тий ямархуу одоо хоол хүнснээс витамин нөхөж шавждахгүй байх минерала нөхөж авчихдахгүй гэдгийг нь судалсны үүднээс орон орны витамин нь арай өөр үүдэг байгаа. За жишээлбэл энэ солонгосын давлекс хэд чинь зөвхөн солонгос хүмүүстэй ингээд зориулсан байдаг байхгүй юу? Тэгэхээр бид нэр монголчууд яадаг вэ гэхээр одоо солонгос нэгдүгээрт амьдарч байна. Солонгос одоо хоол идэж байна. Давхар дээрээс нь яаж юм хэр бид нар чинь давхар Аз хүн уучраас энэ солонгосын давлекс маш сайн таардаг байгаа. А хэрвээ Монголд одоо орж ирж байгаа нь орсоос орж ирдэг учраас таарахгүй марахгүй гэсэн юм бол байхгүй. А тэгтээ нөгөө нэг орс хүмүүс чи Европ хүмүүстэй ордог учраас бас нөгөө нэг орц найрлага нь шал өөр гэдэг байхгүй уудаг одоо ширхэх нь өөр. А тэгээ дотор нь орсон орц нь өөр гэд ингээд өөр өөр гэдэг учраас тэрийг бас анхаараараа. Тэрнээс биш ами одоо Монголд орж ирсэн ами юм уу? Солонгос байгаа ами сайн гэсэн тийм байхгүй шүү. Туя байби ууж байгаа жирэмсэн болоод заалтын сайдгүй болохоор өрсөн байсан. Одоо уу. Тэгэрээ маш сайн уугаарэ. Одоо өдөөж яг жирэмсэн байгаа үедээ маш сайн уугаарэ. Тэгээд дараа нь төрснийхөө дараас маш сайн уугаарэ. Яагаад тэгээд кальц магний витамин Д болохоо чинь давхар хүний тайвшруулдаг байгаа. Дээрээс нь яадаг вэ гэхээр ус уналтыг бас зогсоож өгнө. Аа тэгээд нөгөө сэтгэл санаагаар унах, одоо стресстэй тэдрийг бас аюулгүй сайн яаж өгдөг. Тэгээд сая бас судалгаагаар гарсан шүү дээ. Кальц бол ердөөсө нойр гүйдэлтэй хүн ердөөс нойр нь өрөхгүй байгаа хүн аюул хэцүү шүү дээ. Нойр гүйдэлт аюул сайн гэдгийг бас баталсан байсан. Тийм учраас энэ ер нь бол аюу сайн гэдгийг хэлмээр байна. Тэгээд эмэгтэй хүн чинь ясантах нөгөө нэг кальц нь багасад ирэхээр одоо төрснийхөө дараа нуруу мөрийнх ч гэх юм уу хөл мөрийнх одоо тэгээд яс нь одоо тий сэрэхтэй болох шүдэн аюу тийм хэврэг болох гэх юм уу тий аюу олон асуудлууд үүсдэг учраас кальц магний витамин Д маш сайн угаарай. Эрүүл хөвгт төрүн шүү. Саяны зурга оруулж болох уу? Хин ямар витамин уух вэ гэдэг зурга гинөө ямар зураг вэ? Баярлаа гэж хэд вэ? Соги соги. Кальц магний витамин эмтэй ингээ 3 сарынхаа 76,000 гоо нэж байгаа шүү. Өглөө 2, орой 2-оор ууд байгаа. Хоолны дараа усаар дараалал уучих. Ер нь 13-аас 12, 13-аас дээш насны хүүхдүүд ч гэсэн кальц магний витамин Д-г маш сайн уулгаараа. Бидний биед их одоо тий кальц 99% кальц яс юм уу? Одоо шүдэнд байдаг. Аа тэгээ үлдэгдэл 1% нь цуснд байдаг шүү дээ тий. Хэрвээ ингээ кальц дутагдаад ирэхээр яадаг вэ гэх юм бол юу байдаг яснаас бидний те
аваад хэрэлждэг учраас шүд айгу муудах хэсгүй бол яс айгу тийм сэргэж асуудал үүсдэг учраас ийм кальц маны витамин D-г сайн угаарай. Дээр үед яг бид нар хоол хүнснээсээ тий цагаан идэгээрээ айгүйх нөхөж авдаг байсан бол одоо болохоор чи нөгөө орчин минь ямар боллоо. Бүх идэж явах юм чинь нөгөө болцсон ямар ч нөгөө нэг витамин амин дэмгүү тийм бүтээгдэхүүнүүдийг бид нар одоо идээд байгаа шүү дээ. Тийм учраас ямар ч тийм амин дэмгүү бүтээгдэхүүн хэрэглэж байгаа учраас бид нар нэмэлтээр заавал хэрэглэх ёстой гэдэг бас давхар анхаараарэ. Одоо энэ орчиндөө зохицож бид нэр амьдрах учраас тийм болохоор жирэмсийн эмхтэй уух гэд үзүүлж байсан. Аа, жирэмсийн эмхтэй уух гэд үзүүлж байсан. Энэ кальц магни оо энэ. Кальц магни витамин D. Аа, саяныхаа номыг үзүүл гэж үү? За, энэ л хооч ингэ номон дээр штэ жирэмсэн хөхүүл хүн. Тэ жирэмсэн хөхүүл хүн имсан бүс муу сүгцэн тэ а давлексийг заавал уух хэвээр мөлт витамин витамин С-г заавал уух хэвээр а дээрэс нь кальц магни витамин D а эсколин зажилж иддэг кальди кальцтай витамин D а тэнгуүтэй төмөр заавал уух хэвээр төмрийн бэлтгэл арион за тэгээд хойлын хүчил гэж ярддаг шүү дээ тэ за тэнгуүтэй уурга уух хэвээр эслэг уух хэвээр эслэг яагаад заавал уух хэвээр гэдэг гэх юм бол жирэмсэн ээжүүд маань өтгөн хатдаг байгаа тийм учраас эслэг сайн уужих хэвээр тэгэхгүй болохоор нөгөө юу яадаг вэхгүй бүдүүн нарийн гидсээ сайн цэвэрлээд эслэг уухгүй болохоор яадаг вэ гэх юм бол сүулт нь а юу тархалт их явагдана. Тэгээ тархалтаас болоод хит одоо янз бүрийн тий зүрх судасны өвчин, эсвэл чихрийн шижин өвчин, янз янз одоо сахарын өвчин тусдаг учраас заавал уугаараа гэж хэлдэм билээ. За, өдрийн мэнд манайхаа. За би нэг 30 минутын одоо нэг 20 минутын үргэлжлүүлээд лайв амтрах учраас би гэсгэс тайлбарлачих. За ямарсан ингэчлээ. За тэгээд омега 3 бас юм жирэмсэн эйжнэр ууж болно гэдгийг бас мэдчихэж байгаа. А за тэгээд омега 3 ууснараа хүүхэд маань ухаалаг те дээрэс нь одоо айгүй тийм сэргэг толгой айгүй сайн ажилладаг те. А одоо тий судасныхан одоо те эргэлттэй цусны эргэлт нь аюу сайн. Ер нь бол омега 3-ыг маш сайн уулгаж агараа гэж одоо хүүхдүүдэд хүртэл хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр жирэмсэн эйжнэрийг бас уугаараа гэж ярьд юм билээ. Аа нэг урамлын гаралтай одоо омега 3 гэж байгаа. Дээрэс нь аа юу хааж байгаа зөв амтны гаралтай омега 3 гэж байгаа. Тиймээс сайн чанарын юм загаснаас гарч ирсэн омега 3-ыг заавал уугаараа гэж хэлмээр байна. За омега 3 баланс маань болохоор чинь ингээд дотоод хөргөн жижигхэн ширхэгтэй. Энийг жирэмсэн эйжнэр юм уу эсвэл одоо өсвөр насны хүүхдүүд уувал айгүй зүгээр. Аа тэгээд энэ нөгөө нэг сайман омега 3 гэдэг нөгөө нэг сайман загаснаас гарч ирсэн юм том ширхэгтэй омега 3 байгаа. За амьд болохоор чи омега 3 ингээи хоёр төрөл үүдэг шүү. За сайман загаснаас гарч ирсэн нь амар том ширхэгтэй байгаа зү тий. За ингээд нь болохоор чи EPA DHA витамин E-ийн хэмжээ маш их хэмжээгээр урсан байгаа. За энэ болохоор чи нөгөө нэг сайман омега 3 биш нөгөө нэг омега 3 баланс гингүүтэй хэмжээ нь ийм жижиг том байгаа зү тий. Энийг болохоор чи хэн уух хэвээр гэх юм бол хүн болгоо уух ёстой. Энийг болохоор чи хэн уух хэвээр гэх юм бол жирэмсэн эйжнэр юм уу эсвэл нөгөө нэг витамин залег чаддгүй насныхан 10 жилийн хүүхдүүд хөгшин хүмүүс ууж олно. А жирэмсэн эйжүүд ч гэсэндээ энийг ууж олно. Гэхдээ залегхад өөрт нь жоохон хэцүү байх гэх юм бол энийг ууж олно гэсэн үг. Миний хувьд болохоор чи би энийг ингээ ууж байгаа юм. Би нөгөө нэг залгихтаа нэх амар асуудалгүй учраас тий. За өдрийн мэнд. За гоё витамин амин дэм зөвлөгөө лайв хийж шүү. За тэгээ витамин С. Витамин С одоо энэ юу гэдэг чинь асар шиг ингүүтэй блогийн интернетээс гараж авсан витамин С-ийг маш сайн угаараа. Энэ болохоор чи биеийн 100% шингэн. А дээрэс нь ямар нэгэн гач нөлөө байхгүй, ходоод гэмтэхгүй, илэг одоо алхахгүй, илэг эрдөөсөө гэмтээдэг байна. Яа тэгэхээр 100% урамлын гаралтай учраас бидний биед ороод суу шингэдэг байна. За тэгээ яга заавал энэ блогийн интернетээс гараж авсан бэ гэх юм бол энэ черри гэдэг энэ жимс маань өөрөө үнэтэй жимс. А тэгээд ийм жимснээс гаргаж авсан витамин С-ийг уух юм бол тархлахгүй, дээрэс нь мөө нөлөө үзүүлэхгүй. Тэгээд яа ер нь бол яг нөгөө яг хүнд хэрэгтэй одоо үйлчлэгээ үзүүлдэг байгаа. А өөр одоо зүгээр витаминуудыг би ингээ хойдлын ингээ анзаараад үзээд ингээ уншсан чинь янз бүрийн одоо ийм орц найрлага нар орцсон байсан. А гэхдээ энэ одоо яг энэ нэвтрэл айтих болохоор чинь 100% урамлын гаралтай гэдэг утгаараа бид нэр итгээд уужлах тий ходоод гизр уугаа хийж байгаа юм чинь бид нар болж өгөх юм бол урамлын гаралтай 100% одоо урамлын гаралтай бүтээгдэхүүн хэрэглүүл зүгээр шүү дээ тий.
За тэгээ би өчигдөр бас нэг бяцхан бичлэг хийгээ оруулсан байсан. Витамин C яа заавал уух хэрэгтэй вэ? Тэрний талаар оруулсан байсан. Энийг бас ялгаагүй 10 жилийн хүүхдүүд, 10-аас дээш насны хүүхдүүд залгиж чаддаг. А дээрэс нь одоо жирэмсэн хөхүүл ээжнэрийг маш сайн уугаар гэсэн. Одоо үдээд яг нөгөөний коронавитаа үед бол маш сайн ууж явах хэрэгтэй. Өглөөний оройн нэг, өдөр нэг оройн нэг ингээд өдөрт 3-аар ингээд ууж штэ, тэ. Тэгэх юм бол ер нь яг өдөрт нормоо нөхөж авдаг байгаа. Ингээл залгиж оч. За энэ болохоор чинь 1 сарынхан 29,000 он, 3 сарынхан 69,000 он гэж байгаа. За миний одоо энэ хэлээд байгаа үнэ болохоор бүгдээрээ амийн одоо гишүүний 30% хямдарсан үнэн шүү дээ. За тэгээ би гишүүнийхээ үнээр 5 хүндээ тайлбарлаж өгч дээ. Тэгээд энэ болохоор чинь ШРА-гийн гүтээ өөх хайлуулгч байна. Бидний одоо гидсэн доторх одоо 5 зуулд наалтсан өөх те одоо гатан талаас харж байгаа энэ цэлцгнүүр одоо целлюлоз гэдэг шүү дээ те. Эдрийг болохоор чинь 100% ерөнхийдөө заталж гадалж одоо шатааж гадагшлуулдаг ба. А тийм дотор өөхлүүд тэр тусмаа сэрэлэлт чи яадаг вэ? Туранхан өндөртлөө идэг штэ. Тэр чи өрдөөс нь нэг хайлтгүй ганц мөө ота тосохгүй. Тэрийг болохоор чи ийм ота ШРА гэсэн тосоор хайлуулах штэ. Энэ болохоор чи энэ шарамгийн цэцгээс ингээд гаргаж авсан. Ийм омега угамтай юм төстэй ийм ойл агаа. За энийг ингээд тос ерөнхийдөө өөрөө тосон дуусдаг ба. Тийм учраас энийг ингээд уугаад тэгээ хоолны хоомны уучих штэ. Тэгэх юм бол бидний дотны гадна талын ота өөхийг ота хайлуулж задлж гадагшлуулна гэсэн үг. Одоо би хажингийг барьж байгаа мó эсвэл турхай гүссэн хүмүүс болохоор чинь энийг би зөвүүлж байна. За үнэ одоо жишээлбэл фитнест явдаг тийм хүмүүстэй хамбал 4 дахин илүү үр дүн үзэх учраас энийг ууж явах хавцтай гоё гүөх юм алхах тий. Тиймэр хүлдэл үзэх юм бол илүү их үр дүнтэй. Би давлэшмин С, витамин Д, үе мөчний витамин ууж байгаа. Араас нь усаар даруулж ууж байгаа. Зөв. Ер нь бол бүх витаминууд яг хойноос нь усаар даруулж ууж штэ. А тэгээд энэ одоо юун дээрэ зажилж идэрэ гэсэн юм юунод байдیں۔ Шибодисео гэж одоо энэ дэлли гэсэн одоо иймэрхүү витаминууд нь болохоор чинь сайн хойдлын ингээ уншин штэ тэ. Тэг юм бол юу ягаараа зажилж идэрэ гэсэн юм одоо бичлэг юунод нь байгаа. Тэрнээс чинь зүгээр юм данлекс тэ дээрэс нь одоо витамин С, Д эдрийг бол залгиж ууш тэ. За энэ болохоор чи дэлли гингүүтэй юм витамин байна. Дотроо ийм олон төрлийн витамин дорсон. За тийм ингээд гоё чихрлэг юм идмээр санагдаад, шоколад идмээр санагдаад, жоохон чихэр идмээр санагдаад байгаа үедээ инүүнээсээ амндаа нэг их хийчихсэн гэсэн юм. Ийм. Тэнгүүтэй. Ингээл гоё ажиллаад идчихдэг. За өдөрт болохоор чинь 5 ширхэхээр өдөрт 3-аар идчих олон. За ингээд амин дэм витамина нөхөж аван гэсэн үг. Чихэр идэр чинь тэр чихэрээ сахар шүү дээ, тий. Тэгэж иймэрхүү витамин ууснараа давхар бид нэр эрүүл мэндээ бас давхар дэмжиж гинэ гэсэн үг. За тэгээд энэ болохоор чинь нөгөө нэг эрэгтэйчүүдийн нөгөө нэг төрөвлөлч хам витамин гээд эрэгтэй хүмүүс чинь юрдөөс хүнээс юм аа нуугаад дэдэг байхгүй юу? Нөхрөө тэр тусмаа найз залуучууд яадаг вэ гэхээр эрэгтэй хүн чинь нөгөө нэг хүн юрдөөс юугаа ярдггүй тоторхоо ярдггүй учраас шээсэнд бүр гарахгүй төрөвлөлчрхан бүр хөөчихсөн тийм болцсон болтлоо. Юрдөөсөө юу яадаг? Витамин хүнд хилдэггүй, их нэртэй хилдэггүй, одоо гэр бүлийн хандаа хилдэггүй, хүндрүүлчдэг. Тэгэхээр дараа яадаг их асуудалт ордог. Тийм учраас яг 30-аас дээшний залуучууд бүгдээ энэ төрөвлөлчрхан витаминыг отооноос эхлээ ууж явах хэвээр. Тэрс мая эрэгтэй хүмүүсөө солонгос төрчөө толгой нэг ус нь ингээ хунаад нэгэд байгаа залуучууд болохоор чинь гормоны дааврын алдагдлалт орсон байна гэсэн. Тийм болохоор дааврын алдагдлалт орохоор яадаг вэ лээ? Ус ундаг. Эмэгтэй хүмүүсүүд яадаг вэ гэхээр сарын хаан дэмдгийн одоо хэлбэлцдэг. Дээрэс нь болохоор чинь хит одоо таргалж эхэлдэг. Сэтгэл санаагаар их ундаг. Эрэгтэй хүмүүсүүд яадаг гэх юм бол ус нь урд руугаа эхлээд одоо халтсарч эхэлдэг. Тийм учраас би ерөнхийдөө бол миний дааврын алдагдлалт орж байгаа юм байна гэдгийг мэдэрч байгаа бол дээрэс нь 0 байн байн яваад 100% одоо шээсээ сайн гаргаж чадахгүй байна. Одоо тий яг л нэг одоо хэвийн бос вэ гэсэн бол одооноос эхлээ заавал уух хэвээр. Болж өгөх юм бол төрүүлээд одоо ябан их маяга төрүүлээд уул аягуулсан. Энэ болохоо 42,000 он гээд өглөөний өдөр нэг оройны эрэгтэй хүмүүсийн эрүүл мэндэд маш сайн битнэ. Нөхрүүдтэй найз залуудаа аавда авч өгөөрэй. Дотор өөх хайлуулах чидвэ. Энэ ширээ болохоо чинь 66,000 он гэж байгаа. Өглөө 2, өдөр 2, 22 орон. Хоол идэхээс өмнө усаар даруулж унгатаа хойноос нь хоолоо идэж чинь тархална гэсэн айлт байхгүй ядаж нү чингээ байрна гэсэн. Энд чинь татгшаагаа ороод бидний нөгөө нэг одоо 5 зуулд наалтсан, элэг бөөрөнд наалтсан, одоо тэр илүүдл өөхнүүд судсандах одоо илүүдл холостерийг хүртэл маш сайн задлж гадагшлуулж өгдөг учраас
Аюу сайн витамин шүү. Энэ аюу сайн. Яг энэтэй төстэй гадуур авъя гэх юм бол аюу үнэтэй байт юм билээ. Энэ болохоор чинь орц найрлагын хүртэл маш сайн. Урамлаас гаргаж авсан мөртлөө бас үнэн хүртэл боломжийн гэсэн. Өдөрт бол 2000 гоон л гээл болгочиход байна. За тийм эмэгтэй шид ин гормоны витамин маань энэ CRX-ийн гормоны витамин байна. За эмэгтэй шид ин гормоны витамин ингээ хоёр төрөл байхгүй юу? За тийм ихэнх хүмүүсүүд ингээд нэг энэ хоёрын ялгааг нь мэдтгүү. Аль нь зүгээр юм бэ? Аль нь сайн бэ гэдэг байхгүй. За энэ хоёрын ялгааг 100% би өнөөдөр яриад үгүй. За CRX гэдэг одоо энэ бленд энэ витамин маань болохоор чи юу гэх юм бэ? Сарын тэмдэг ирсэн л болов. Энэ одоо энэ одоо цэцгнээс гаргаж авсан байгаа. Энэ цэцгнээс гаргаж авсан ойл гэсэн дотор цагаангаа орсон байгаа. Дээрээс нь болохоо чи омега 6 орсон байгаа. Тэгээд энэ юун цай бэ гэдэг юм бол эмэгтэй хүний савд савыг маш сайн тий самны одоо температурыг маш сайн барьж өгөн. Дээрээс нь яах вэ гэх юм бол сарын тэмдэг хэлбэлцэлтэй ирдэг те. Тийм хүмүүст маш сайн. Хит нөгөө одоо холестерин ихсээд бүсдээр одоо өгцгөөрө тархлаад байгаа эмэгтэйчүүдэд айгүй сайн. За тэгээ ийм одоо витамин ингээ нэмэлтээр ууснараа яах вэ гэх юм бол бид нэр одоо бодисхоо солилцоо маш сайн явуулж өгч чадчих гэсэн байхгүй. Сарынхаа тэмдгийг ингээ баян ингээ сар болгоон заавал ирээд муу цусмын баян гарч явах хэрэгтэй байхгүй. Гэтэл сарын тэмдэг одоо ирхээ байчихсан 30 хүн байна, 35 хүн байна. Цэвэршилт ойртойд байна гэсэн үг. Цэвэршилт болохоор чи ерөнхийдөө одоо сүүлийн судалгаагаар ингээ харагдаад 20 хүн хүртэл цэвэршиж байгаа байхгүй. Яагаад тэгэхээр идж байгаа хоол дээрэс нь нөгөө нэг юунаас их болж байгаа. Идж байгаа хоолноос стресс те энэ орчноосо болоод одоо жоохон хүмүүс ч гэсэн аягүй хурдан тийм биз дээ. Одоо нэг мэдхэд аягүй хурдан сарынхан тэмдэг нэрэд аюу хурдан ингээд нөгөө нэг юу хадаа штэ хөгжөөд байгаа штэ яг тэрнтэй ижилхэн дахаад хурдан биднэр одоо ингээд цэвэршээд байгаа байхгүй. Тийм учраас удаан эмгтээлэг байдлаа авч үлдээ. Удаан одоо эрүүл бай гэх юм бол бид нар одоо нэмэлт бүтээгдэхүүн хэрэглэхээс өөр аргагүй болцсон яг энэ нэг юм байгаа байхгүй. Энэ юу гэсэн хэдэд тах юм. Амда юм гэж ярих гэсэн ч юм. За одоо ийцсэн юм. Амда юм хийчихэд ингээ ярих гэсэн юм ярьж чаддгүй. За тэгээд энэ жирэ бэлэн гэсэн одоо юм витаминыг маш сайн ууж агараа. Сарын тэмдэг ирсэн л бол хэрвээ ингээ миний одоо сарын тэмдэг ирэхэд хоёр бөөрөөр өвдөд байна. Савар атгаж өвдөд байна гэх юм бол тэр чинь ер нь асуудалтай байна гэсэн үг. Тийм учраас бид нэр аптекор чи юм ууж болохгүй. Витамин амин димээр бид нар өөрсдийнхөө савыг дулаахан температурын барьж өгөх нь шүү дээ. Энэ дотор цагаангаа орсон байгаа. Одоо омега 3, омега 6, омега 9 гэж байгаа шүү дээ. Тэрний балансыг нь тэнцвэржүүлж өгдөг омега 6 орсон байгаа. За тэгээд энэ хүн эмэгтэй хүнд маш хэрэгтэй. Яг одоо энэ даавар хэрэгтэй одоо энэ найрлага нь орсон байгаа учраас бид нэр энийг уух хэрэгтэй. Энийг ууснараа арьс ас гоё болно. Аа тэгээд давхар арьс айгүй гоё болдог. Аа дуудлага голоор орж ирээ тий би салгачлаа тий. За тэгээд энийг болохоор чи сарын тэмдэг юрдөөс ирэхгүй донхолтоод байгаа хүмүүсүүд ба сарын тэмдэг ирэхээр өвддөг хит одоо тий них их идэхгүй мэтлээ би хөөгөөд байгаа хүмүүс чинь одоо гормоны алдагдaltaй байна гэсэн холестерин ихссэн байна гэсэн. Аа тэгээд дээрэс нь цусны эргэлт маш муу байна гэсэн усууд бас ууж болно. За тэгээд ер нь бол эмэгтэй хүнд бол маш сайн хэрэгтэй юм витамин байгаа. Нас ол хязгааргүй, нас ол хязгааргүй шүү дээ. 45,000 гоон гээд өглөө 2:22. За энэ витамин болохоор чи руба бленд гингүүтий гараад удаагүй байгаа юм витамин. Одоо гараад одоо нэг жил болоогүй. Энэ л хоошиг шинээр гэрсэн байгаа байхгүй юу? Отгон бэлээгээ хэдвээ гинэ энэ 45,000 гоон гингүүтээ өглөө 2:22 шүү дээ. Усаар даруулаад уучин зүгээр хоолны дараа өлөн гидсэн дээр биш зүгээр одоо нэг жоохон юм идсний ха дараа усаар даруулаад уучин. Яаж авах вэ? За ингээ миний Facebook хаягаруу холбогдоод цахиалж олно. Тэгвэл бол Солонгос дотор үнэгүй, Монгол руу ч гэсэн үнэгүй явуулж байгаа шүү. Тэгээд цахиалгаа өгөхөр бол шууд үнэгүй байгаа. За тэнийг уугаад л баг үр дүнгийн үзье шүү. Төрсөн эмэгтэйчүүд хизээнээ сууж болох вэ гэж байна. А төрсөн эмэгтэйчүүд ерөнхийдөө бол хөхүүл эжнэр бол нэг төрснөөс хойшны 6 сарын дараа ч юм уу те ууж болох болон те. Монгол руу явуулж байгаа мó витамин амин дим Монгол руу байнга явуулж байгаа шүү. Ажлын 14-20 хоногт очиж байгаа.
карго Монгол руу өнгөө байгаа шүү. За тэгээд энэ болохоор чи юу их юм бол руба бленд гингүүт энэ витамин маань үнэхээр сайн витамин байгаа. За энэ витаминийг болохоор чи ер нь яг ямар хүмүүс уух ёстой вэ гэх юм бол одоо нэг цэвэршилт нэгэнд явагдаад эхэлсэн ч юм уу одоо цэвэршилт явагдаж эхэлж байгаа ээж нарт айгүй зүгээр. А яа тэгэхээр цэвэршилт явагдаад эхлэх юм бол эмэгтэй хүн ер нь бол шууд навс 5 дахин илүү хөгширдөг аа. 5 дахин илүү хөгширн эрэгтэйлэг байдал нь одоо ихсдэг, эмэгтэйлэг байдал нь багасдаг байгаа. Тэгэхээр яадаг вэ гэхээр хөгшрөлттэй айгүй хурдцтай явагдана. Тэрнээсээ болоод ямарваа нэгэн өвчин тосх айгүй магадлал өндөртэй байдаг зүрх судасны өвчин, одоо янз зэрийн одоо чихрийн шижин өвчин те. Одоо янз зэрийн өвчин тосх магадлал одоо нас ахиснаас бол бас давхар үүсэх магадлал айгүй өндөр байдаг учраас тэрнээс гадна одоо өтрийн хуурайших тий өтрийн хуурайших санаас тэглэр унах эдний хаар ярддаг штэ кэньомги гэ тий кэньомгигийн насан дээр очих юм бол ердөөсөө амар амиа оролдог хүмүүсүүд хүртэл энэ дэлхийд байгаа эмэгтэйчүүд за тэр тусмаа кэньомги нас гингүүтэй цэвэршнэс хойших насныхан болохоор чин яадаг вэ гэхээр хідэн хувийн гэлбүү дээ а амиа хорлолт айгүй өндөр байдаг гэсэн солонгос төр тусмаа кэньомги кэньомги гэж айгүй хэрдэг тэр цэвэршлийн насны эмэгтэйчүүд тий. Тэгэхээр яадаг вэ гэхээр тэр үедээ бол айгүй их одоо салалт айгүй их явагддаг гэж аахгүй яагаад тэгэхээр сэтгэл санаагаар унах тогтворгүй байх тий эмэгтэйлэг байдлаа алдах давхар одоо хөгшрөлтийн байдал хурдсах тэднэрээс одоо бид нэр хамгаалахын тулд энийг уух хэвээр ядаж бид нэр тайвшрах хэвээр ядаж нүг нэг юу яах хэвээр одоо тий бодисхоо солилцоог одоо тий яг хэвийн байлгах хэвээр одоо өвтрээ одоо хуурайших одоо ян зэрийн тий цочромтмол болох санаа сэтгэлээр унах угсиж уурлах гэдэг чинь ердөө сэвэршлийн наснаас хэлдэг байгаа. Тэгэхэд энэ руба бренд гингүүтийн энэ аюу тийм сайн витамин дотрооны эмэгтэй хүнд хэрэгтэй витамин К Д 2 бүгдээр орсон байгаа. За тэгээ руба бүрийн чичрмөл гингүүтийн энэ орсын одоо айгүй хүүхтэн тийм одоо ямар бүж хилээд тэрний одоо яг тэр ой модон дотроос гаргаж ирч чадсан энэ одоо юу юм блэ модноос гаргаж авсан юм юу юм блэ одоо энэ солонгост анхудаа орж ирсэн кирчлэгийг нь анхудаа солонгост орж ирж авсан ийм витамин байгаа шүү. Энэ болохоо 45 мянган он гээд өдөрт нёгийг л уу нэг сар ирлээ. Гэтэ энэ витаминыг заавал 3 сар ууж ийж үр дүнгээ үзэн шүү. Энэ бол курсээр ууж яж урд үнэн. А энэ жишээрээ гэсэн юм витамин болохоор чинь нэг сар уусан ч гэсэн хамаагүй үрд үнэн үүснэ. За тэгээд бас ахиад төшөө ямар витамин байна гэх Монгол руу явуулж байгаа шүү. За тэгээд энэ нэг кайли гингүүтэй сармистай одоо витамин E байна. Ер нь бол бид нэр юунд аягуулсан сармистай витамин E мэн. Одоо өрөвсөл ямарваа нэгэн өрөвсөл тархлаа. Одоо бөөрийн өрөвсөл, уушигны өрөвсөл те. Одоо ямарваа нэг хатик их гардаг. А давхар одоо шүд өнгө өрөвсөө буйлаас цус гардаг гэх юм уу те. Ямарваа нэгэн өрөвсөлт аягуулсан. Ингээд өнөрийн нэг өнөрлөх юм шууд сармис нүцэж байгаа байхгүй юу? Нэг юм хомс сармис нь одоо болоогүй одоо сармис 3 5 ширхэгтэй тэнцдэг гэж байгаа байхгүй. За ер нь бол сармисыг бол цагаан өнгийн ургамал дотор ердөөсө хаана гэж ярьдаг шүү дээ. Яагаад тэгэхээр маш сайн. За түүхий сармис идснээр ердөөс ханиа төрдөг үү, тархлаагаа дэмжиж өгдөг. Яг тэрнтэй ижилхэн бид нэр кал И гингүүтэй сармистай витамин И орчихсан ба. Энийг маш сайн ууж аваарэ. Энэ 2 сарынханд хэрэглээ 36 мянган гоон гэж байна. 2 сар хэрэглээ 36 мянган гоон гэж байна. За тэгвэл энэ болохоор чи эвлюкэ гингүүтэй харшлын витамин байна. За одоо уйлрал ингээд яхаар өөрчлөгдөхөр ингээд нэг ханиагаад, найтайгаад, нус нулимстайгаа холддог хүмүүсүүд болохоор чи ерөнхийдөө бол энэ харшлын витаминыг уугаар энэ им биш учраас яадаг вэ гэх юм бол уусны дараа давхар ингээд имчилж өгдөг байгаа. Ийм болохоор чин төхөрхөн зүр одоо өвчний намдааж өгдөг бод энэ болохоор чин давхар имчилж өгдөг байгаа. Энэ тухай капи, витамин С, асура шэри за ингээ бүгдээрээ одоо яг хашилт сайн одоо тархлаа дэмждэг одоо витамин найлаа бүгдээр орчихсан байгаа. За энийг ингээ уух хэвээр. За энийг уухаасаа өмнө бид нэр тархлаагаа хамгийн гол нь дэмжих хэвээр. Тархлаа 1000 дороотцсон доошгоо болцсон байхад бид нэр 1000 одоо те гоё юм хэрэглээд үрд өнгө өөхгүй байх нь штэ. Тийм учраас бид нэр тархлаагаа хэр хэмжээнд одоо ерөнхийдөө ингээ барьж явж явах хэвээр. Тэгингээ нэмэлтээр ийм одоо бүтээлхэн хэрэглэх ёстой. Өдрийн мэд, тархины тэжээлийн талаар мэдээлэл өгөөч гэж болор туя кристал маа. За тий. За тархины витамин маань. Тархины витамин
тэр галтгоон даам байんだ. За, тахны витаминээ яри. Тахны витамин маань болохоор чинь Q-M гингүүтэй. Нэг иймэр хүчжих юм савлгаатай юм витамин багыг юм ногоонгийн. А тэр болохоор чи юу инэнип гингүүтэй одоо юм модны навчнаас гаргаж авсан ийм одоо витамин аминд юм байгаа. За, тэр болохоор чи юун цай бэ гэхээр бид нөгөө нэг ой тогтоолт айгүй муутай болчтой гэжтэй нас ахих тусам дээрэс нь төрсний дараа ямарваа нэгэн хагалгаанд орсны дараа эсвэл хит их цочирдсноос болоод ч юм уу эсвэл хитрхийн их одоо нөгөө нэг их юм бодож санснаас болоод хүний тархич айгүй хэцүү тийм одоо гажиг одоо гаж одоо тийм болчдөг байхгүй. Тэгэхээр яадаг вэ гэхээр тэр бол хүн болгонд ирэх тийм зөвхөн тийм нөгөө нэг том хүнд ч юм уу эсвэл заавал тийм хүнд ирэх гэсэн юм байхгүй. Хүн болгонд ирж болохоор тийм эмэгтэй хүмүүс яадаг вэ төрсний дараа тий юма их марцсан санддаг. Тэгэхээр бид нэр тархины витаминыг заавал ууж явах хэрэгтэй. Тархины витамин маань өөрөө юу вэ гэх юм бол бидний тархинд тах одоо уурга байгаа зү, тэ уурга ингээд бидний биеэр ингээд гүжаад тархины судсанд очиад ингээд уургнууд маань үлдчихдэг байхгүй юу? Тэгэхээр яадаг вэ гэхээр тархины одоо цусны хөдөлгөлтийг ингээд яа таглаад байгаа хүн шүү дээ. Тэгэхээр яадаг вэ гэхээр тэр чинь тахвар уургийг үлдэгдэл уургийг цэвэрлж өгөхөөс гадна бидний яа дэ тархийг маш сайн сэргийг болгож өгч чадна. Цусны хөдөлгөлт нь маш сайн. Тархинд айгүй их одоо юм судаснууд байгаа шүү дээ тийм ээ. Бүдүүн нари тэднийг цэвэрлж өгдөг, шингэлж өгдөг. Дээрээс нь лештин орцсон байдаг учраас лештин гэдэг нь өөрөө юу гэхээр тархины тижэл гэсэн үг. Лештин гэдэг нь маань өөрөө болохоор чинь тархины тижэл судсан дах одоо илүү дэл холестерийг гадагшлуулж өгдөг. Тэгээд давхар одоо яадаг вэ гэхээр бидний одоо ой ухаан одоо ой тий ой тогтоолд маш сайн одоо тийм өврөг үүсгэдэг ийм Жинкуэм гэсэн витаминыг болохоор чинь тасралтгүй ингээ сайн ингээ нэг юм 3 сар ингээ уух юм бол үр дүнгийн маш сайн өгнө шүү. За тэгээд ер нь бол толгоо их ажилуулдаг ажил хийдэг их стресстэй хүмүүс ч гэсэн тий лештин витаминыг маш сайн уугаарай. Тархины витаминыг маш сайн уугаарай гэж хэлдэгэ. 45,000 вон гээд өдөрт 2 шихийг уудаг. За тэгээд 1 сар хэрэглэе гэж байгаа. Харшлын витамин 12 настай хүүхэд ууж болох болно шүү. Харшлын витамин 12 настай хүүхэд ууж болно. За энэ витаминыг болохоор чинь залхиж уудаг байгаа шүү. Усаар дагуулж залхиж уучнаа. 12 насаас дээш хүүхдэд ууж болно. А тэгээ харшлын витаминыг ууж байгаа тэрвэ харшил чинь гайгүй болчих юм бол заавал уух шаардлага байхгүй. Түр зогсоож байгаа дахиад нэг өвчин хөдөлтэй шүү дээ тий. Яг тэр үедээ ууж болно. Заавал тэрийг нь дуустал нь уух шаардлага байхгүй. За тэгээд ихний 3 өдөр өглөө 2-2-2 өдөр ингээ 2-2-2-оор ингээ өдөр 6 ширхэг уугаад маргааш нь 6 уугаад маргааш нь 6-аас ингээ 3 өнөөг даруулад уухад ерөнхийдөө бол харшилтай хүмүүсэд нам дарагддаг байгаа. Би өөрөө энийг ууж аваад ердөө уухаа байцсан. Яагаад тэгэхээр манай гэрт одоо энэ агаар цэвэршүүлэгч ингээд 2 том өрөө жижиг өрөөнд байгаа учраас нөгөө нэг агаар гэртээ ууж ердөөсний цэвэр агаар амьсгалаад байгаа болохоор давхар имчилж өгöd байгаа байхгүй юу? Тэгэхээр харшилтын витаминыг уухгүй байгаад байгаа. За тэгээд энэ каротин плюс гингүүтэй энэ хамардны салс, нүдний салс, одоо чихний салс, амны салсанд аягүй сайн юм витамин байгаа. Витамин A хараанд аягүй сайн, дээрэс нь арсанд аягүй сайн. Тэгээд ерөнхийдөө бол каротин плюс гингүүтэй энэ аягүй сайн витамин байгаа шүү. Хараанд тэр тусмаа хараанд аягүй сайн. За тэгээ бидний одоо энэ нүдний одоо эс гэж ярьдаг шүү дээ. Эсэнд аягүй сайн юм витамин байгаа. Энэ л хачи 32,000 вон гээд 1 сарын хэрэглээ шүү. 1 сарын хэрэглээ. За энэ төмрийн бэлтгэл. Энэ нь фолийн хүчил гэж ярддаг. 2 сарынхаа хэрэглээ нь 28,000 вон гэж байгаа. Дотроо кальцтай. За энэ байгалийн гаралтай энэ төмрийн бэлтгэл маань ердөөсө өтгөн хатаадгүй. Айгүй юм сайн юм витамин байгаа шүү. За тэнгуүтэ витамин D вэ? Витамин D-г болохоор чинь заавал уугаарай. Энэ хөөрхөн юм жижиг гэн савлгаатай ч гэсэндээ 3 сарын хэрэглээ. 3 сарын хэрэглээ гэсэн үг. Сар өдөрт 1 ширхэг л байна. Энэ 1000 байхгүй жижигхан болохоор жоохон орцтой гэж бодож магадгүй үгүй энэ болохоор чинь 1000 ингээд ийм 1000 нэг ингээ уучна тэгэхээр яах вэ гэх юм бол өдөрт одоо хэрэгтэй витамин D-гээ нөхөж авна гэсэн. За тэгээ 32,000 онд 3 сарын хэрэглээ гэхээр аюу хямдхан гэсэн. Дээрэс нь 100% байгалийн гаралтай давхар энэ нь цагаан мөнгнөөс гаргаж авсан шингэц аюу сайтай. Бид нар урамлын гаралтай витаминыг маш сайн авах хэрэгтэй шүү. Хоол хүнснээс авч чадахгүй байгаа бид нар нэмэлтээр ууж байгаа шүү дээ. Тэрнээс шимийн гаралтай витаминыг бид нар хямдхан одоо авч уугаад илэггүй болно гэсэн. Илэггүй бол хүн ердөөс найдваргүй гэсэн. Тийм учраас илгээ маш сайн хайрлаарай. Өвдгөр шигээ байх юм. Ох вэ хөрхи. Хурууны гана. Хурууны үйнүүд өвдөд өвдгөр өвдөж байгаа бол ер нь бол жоохон хүндрэх тал руугаа орохгүй явж гинэ гэсэн үг. Тийм учраас яах вэ гэх юм бол идэрч бүгдээр үе явахгүй юу? Үе.
За энэ өвдөг эдгэр чи бүгд дээр үе гэсэн үг. Тийм учраас яах ёстой вэ гэх юм бол бид нар юу энэ үе мөчний витаминыг маш сайн аваа. Үе мөчний витаминыг маш сайн аваа. Үеийн одоо тийм мөгөөрс одоо үеийн усыг нөхөж өгөн давхар өвчин намдаа. А дээрэс нь одоо маш сайн эмчилж өгдөг. За энийг сайн угаарай. 59,000 гоон гээд 1 сарын хэрэглээ. Дархлаанд хамгийн сайн витамин юу вэ? Зөвлөгөө өгөөч баярлалаа. Ана ана ана. Сайн уу? Дархлаанд хамгийн сайн витамин болохоор чи энэ давлекс шүү. За давлекс маань ерөнхийдөө 87 жилийн түүхтэй. Одоо энэ нөө нэг ятаргааны эрлэг гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Дархлаанд маш сайн. 14 төрлийн витамин, 10 төрлийн эрдэс, 19 төрлийн ургамлын нэг төрөнг оруулсан байна гэсэн үг. Витамин C-гээ ууй, витамин B-гээ ууй, витамин D-гээ ууй, витамин E-гээ ууй, K-гээ ууй. Йоо, оо, тий бас нэ iron ууй, zinc ууй, скол, кальц, минерал, төмөр, цайр эдрийг ууй. А дээрэс нь 5 төрлийн ургамлтай одоо тий цагаан ногоон, шар, хүрэн одоо юм ногоон эдэнд одоо урамлуудаа би өдрө болгоо нэг нэг хоол мэсээс аавн гэл тэг юм бол мөнгө дийлдэхгүй тэрнийхөө орон зүгээр 85,000 оноор нэг ингээ авчмал өдөрт 2,700 он нэг аяг американо хар кофеноос юмтхан тэг юм бол бид нэр тархлаага дэмжээд яваад байна гэсэн одоохондоо залуу уучраа сайн мэддэхгүй нэг витамины хэрэггүй гэж бодож болно. Гэхдээ яадаг вэ гэхээр хүн ямарваа нэгэн одоо өвчин зовлон гэдэг юм чи хилчрэхгүй хийсчэрнэ. А тэр тохиолдолд бидний одоо би тархлаа мэн сайн тархлаа даавар хоёроо ердөөсөө барьцсан барай явж байгаа хүн бол ямар ч гэмтэл ямар ч одоо авс одоо осол аваар те ямарваа нэг өвчин ирсэн ч гэсэн те трийг эдгээ даваа гарчдаг байгаа. А тийм бос хүн бол яадаг вэ гэх юм бол айгу удаан идэхэн бүр болохгүй бол тэгээд тий бас муур ярих юм болоос энэ зэрэг асуудалд орох магадлал өндөр учраас бид нэр ирүүл байгаа дээрээ тий ингэсэн штэ энэ солонгос нэг хүн дийж ярьсан штэ өвдцснийхаа дараа уух юм бол юрдөөсөө нэгэнт оройтсон гэж байгаа байхгүй өвдөхөөсөө өмнө бид нэр уух хэрэгтэй байхгүй тий жишээлбэл одоо бороо одоо өнөөдөр орно гэж хэнгүүт а өглөө гарахтаа бороо орно гэсэн шинэр юугаа зонтхоо аваа гарыг гэсэн хүн а ордогсноо ордогсны тэр үед нь болъё гэдэг яг гинт ингэ явьжсэн чи гинт бороо асгар хар яадаг үлээ хаанаас зонтго авах вэ гэдэг аль хэдийн нэ орчдөг штэ тэ тэрний хооронд өглөө би зонтго аваа гарсан хүн ба шууд бороо ороогүй зонтго дэлгэж штэ яг тэрнтэй ажилхан төрүүлээд бид нэр бие одоо тэ анхаарч чадчихна өөрөө бид анхаарч чадчихна уу хайрлж чадчихна уу гэдгээс шалтгаалаад ямарваа нэг асуудал үүссэн үед тэр үед оройтхгүй байх нь штэ. Тийм учраас витамин амин демиг бол нэг заавал 100% уух гэсэн хууль байхгүй. А гэхдээ сүулт яг нөгөө нэг өвдсөний дараа эсвэл ямар нэг асуудал үүсний дараа болохоор чи нэгд оройтцсан байдаг гэдгийг анхаараарай. Тийм учраас витамин амин дем дотроосоо өөртөө хэрэгтэйгээ сонгоод надаа энэ үе мөчний витамин аюу хэрэгтэй юм байна. А надаа энэ миний өтгөн хатаад байгаа эслэг аюу хэрэгтэй юм байна. Миний тархлаа нилээн дорой. За би өрдөөсөө давлексиг уумаар юм байна. А би өрдөөсөө жоохон хаяа зуу татчих гээд байдаг. Би илхий бас жоохон хайрлаа гэх юм бол илхиний витамин те. А одоо ингээд югдэг чимтэй. Миний одоо ингээд нүрээр хэтэрхий их одоо батг гараад байна. Би одоо санаа сэтгэлээр их унаад байх юм бол витамин B уртл ууж болж штэ те. За тэгээд ингээд үе үе даралт нь ихсдэг яа н одоо тийм зүрх судасны өвчтэй хүмүүс айх юм бол яах вэ гэх юм бол би ер нь бол омега 3-ыг тасралтгүй өхөн хөтлөө уух юм байна гэдгийг бас хүн болгон бас мэдчих хэвстэй. Тэрнээс чи энэ дага витаминыг бүгднийг нь уу гэж байгаа юм биш шүү дээ. Лайба хадгалах уу? Лайба хадгалнаа. За тэгээ энэ дага би өөрөө витаминуудыг барыг бүгднийг нь танилцуулчихлаа. Энэ хүүхдийн витамин C байна. Хүүхдийн витамин C-г бол ажилч хэдүүлдэг байгаа. Зүгээр энэ өвлийн 3 сард энэ 31,000 оны үнэтэй витаминыг 3 удаа л аваад өчөх. Тэгэх юм бол эмнэлэг явахгүй. Дээрэс нь өвдөхгүй. Имлэг явахаар яадаг вэ? Нэг өдөр ажиллаа таслана, хүүхэд өвдөн, дээрэс нь имлэгт очин тариулна. Им аавны хэм бол амар хөнгө орно штэ. Тэрнийхөө оронд яжиж өвлийн 3 сардаа 31,000 оноор 1 сар, 31,000 оноор 2 сар, 31,000 оноор 3 сар, 3 сар 92,000 оноор хүүхдийн хатархлагыг дэмжиж ханиад хүрэхгүй байх нь штэ, тэ. Тийм учраас энэ аюу хамттай хүүхдүүд гоо чихрлэг мэдмээр байна хэм бол нэг ширхэг өгчдөг байхгүй юу? Давхар тархлаагаа дэмжин, хоёрт нь явах хэм бол бас ингээд идэж бас хүүхдүүд дуртай уучраас. За илэгний витамин бол энэ байна. Эрэгтэй эмэгтэй гэхгүй том жижиг гэхгүй ердөөс өгшин залуу гэхгүй бүгдээр илэгтэй. Илэг бол ердөөсө 70-80% нь устсан ч нэмэгддэггүй.
тийм дүнхүү одоо тийм юу гэж байгаа байхгүй юу? Эргэтингийн нэг гэж байгаа байхгүй юу? Тийм учраас бид нэр илгээ хинт найдах хэрэгтэй юм бол өөрөө өөртөө л найдан. Тэрнээс чинь эмчэд найдаад ч хэрэггүй байхгүй юу? Эмч өөрийнхөө илгийг хүртэл мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр яах вэ гэхээр хувь хүн өөрөө л өөрийнхөө илгэнийг хайрлна гэсэн үг. Тийм болохоор бид нэр одоо хаяа нэг 100 татхаасаа гадна яадаг вэ гэхээр архиудаг хүнээс илүү архиудаггүй хүний илгийг бас аягүй мөө гэж байгаа байхгүй юу? Тамиг татдаг хүний уушигнаас илүү тамиг татдаг хүний уушиг аягүй мөө эдгтэй ижилхэн. Яагаад тэгэрэ эмэгтэй хүмүүс чинь нөгөө нэг галын нөгөө гаацны урд аягүй хоол идэв өглөө оройдоо. Эрэгтэй хүмүүс чинь хаяа нэг тамиг татчихдаг. Баг дүндээ дүн гэж байгаа байхгүй юу? Уушиг руу орж байгаа тэр нөгөө инсана тансуу гэж ярьдэн штэ. Тэр чинь уушигийг алдаг. Яг тэрнтэй ажлын илэг бас ялгаагүй. Юртөөсөө л бидний биеинд их идэж ууж байгаа хоол, хүнс, уур, уцаар бүдэнгийн чинь шүүдэг ганц юм чинь илэг байхгүй юу? Тийм учраас бид нэр илгээ хайрлах хэвээр. Илэгний витамин болохоо чинь 43,000 гэж байгаа. Дотроо ингээ витамин B-ийн бүх төрөл орсон байгаа. Тийм учраас бидэрт ирч өчөөг нь витамин B чи өөрөө биднэрт амар их тийм нэг энерж өгдөг байхгүй юу? Тэгэхээр илэгний витаминтэйгээ цуг хавсраад ингээ тод цуг орсон байгаа учраас илэг илэгний хатууралтай, вирустай, илэгний одоо те одоо ямарваа нэг асуудалтай хүмүүс хүртэл уудаг. Солонгосын эмчнэр хүртэл илэгний витаминыг өөрсдөө уудаг гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр ойлгомжтой шүү дээ. Ингээд 43,000 гээд өглөө нэг оройн нэг уудаг байгаа. А тэгээ инээний нэг асуудалтай юм нь юу гэхээр илэгний витамин ууснаас хойш архинд орсон хүн байгаа. Яагаад тэгэхээр илэгний витамин уунгут нөгөө нэг илэг нь аюугаа ингээд нэг чесэн буцаад нэг эргүүлчихэд тэгэнгүүт яадаг вэ гэхээр нөгөө нэг 100 татцсны дараа аймаа шартаад идэх хүмүүс илэгний витамин ууснаас хойш 100 татцсан гэсэндээ маргааш нь шартахгүй. Тэгэхээр нөгөө нэг мөө нөлөө нь юу вэ гэхээр архингээд илүү уух гад идэх нэг мөө нөлөө байдаг. Тэрнээс биш. А ер нь аюу сайн витамин тийм. Тэр болохоо чи хувь хүний өөрийн ухамсарын асуудал л та. За тэгээ ийм витаминууд. За энэ хүүхдийн шинээр гарсан энэ юу байгаа? Ашигтай бактери, хүүхдийн шинээр гарсан ашигтай бактери байгаа. Өдөрт ердөөсөө нэг утыг л уучна. Энэ амруу оронготой шууд хайлчдаг, хөөсөн чихэр өгдөг шүү дээ, тий? Хөөсөн чихэртэй ижилхэн гэсэн үг. Амруугаа ороогүй юу? Хайлчдаг, айгүй гоё амттай. За тэгээд хүүхдүүд бол ерөнхийдөө 3-аас дээш насны хүүхдүүдийг уугараа гэж зөвлөсөн байгаа. Энэ 43,000 гэж байгаа. Тэгээд дотроо витамин С, витамин D орсон, дээрэс нь зинк, цайр орсон байна. За тийм учраас тархлаанд үнэхээр сайн. Тэгээд тархлаанд үнэхээр сайн юм битми омега 3 байгаа шүү. Оо юу ашигтай бактери байгаа шүү. Шинээр гарсан. За том хүний ашигтай бактери болохоор чи ийм. Том хүний ашигтай бактери болохоор чи ийм. За 4 наснаас дээш хүүхдүүд ч гэсэн ууж болно. За 2 3 настай байсан ч гэсэн ууж болно. Таллаад өгч болно. Өдөрт ердөөсөө ингээд нэг юм уутанда 630 сая одоо ашигтай бактери хүрсэн байгаа. Энийг ингээд уу. Тэгхийн бол яхаа их юм бидний хотоод хийсэн 100% очих наалд нь гэсэн. Хотоодны нүх хүчил аваад те тэрийг чинь ердөөсөө даваад шууд одоо бидний хотоод нь очиж наалддаг байгаа. Тэгэхээр яг хэрэг давхар хоол нь орсон байгаа учраас очиод хотоодны хандд наалдаад үржигдэг байх нь шүү дээ. Ашигтай бактери, ашиггүй бактери, голын бактери гэж байгаа. Ашигтай бактерийн минь хэмжээ ихсэх юм бол голын бактери минь ашигтай бактерийнхаа талд ороод ашиггүй бактериа барьж идчихдэг байгаа. Тэгэхээр яг хэрэг бидний ашигтай бактери хотоод гидсэнд их байх тусмаа сайн байна гэсэн үг. Дархлааны 70-80% нь хотоод гидсэн албатай байдаг. Нүүр нь аюу тийм жоохон ингээл нүд нь ингээл улаан өөхөлдсөн эсгүй болохоор чинь ингээд нүднийхээ доогоор харалтчихсан. Ер нь ингээд арсын ингээд харахаар тэр хүн нилээн ядарсан байх, зовцсон байх, өвчтэй байх, өвчнгүй байх бүгдийг нь хараа мэддэг шүү дээ. Тэрнтэй ажиллах бид нэр хотоод гэдс эрүүл байх юм бол тэр хүний арсын хүртлэг гоёх нь шүү дээ, тий. За энэ ингээд 1 сарынхан 39,000, 3 сарынхан ингээд 1 бүс авчмаа 105,000 гэж байгаа. За ингээд 1 сараа 1 бүс ингээд авчих юм бол гэр бүлэрээ уувал айгүй зүгээр. Тэгээ гэр бүлэрээ уух юм бол айгүй зүгээр. Тавга болортуул аня сайн уу гинэ. Сайн уу дүү, ажил төрөл сайн уу? Ойр дурдсоо бичээгүй шүү. За тэгэнгүүтээ ийм бас юу байна? За тий өшөч хөөрч юу ялгаа? А тий эслэг. Эслэг болохоор чи ийм одоо нэг усан дуустдаг эслэг гэж байна. За энийг болохоор чи сайн хэлсэн чирэмсэн хөхүүл ээжнэр уувал маш сайн. Тэг хүүхдүүд уувал аягүй сайн. Жохон хүүхдүүд, жохон хүүхдтэй айлууд нэг өтгөн атгаар хүүхдүүд чинь хөөх юм аюу хэцүү идэж штэ. Тэгэхээр ийм эслэгийг таллаад ингээ усанд ингээ найруулаад 100 мг усанд найруулаад өгч жолно. Өтгөн хатчих ийна гэдэг чинь та ердөөсөө бодсоч ин солилцоо юу сайн явагдахгүй байна гэсэн. Тэгэхээр яаж ийна гэх юм бол бид нэр гидсэн дотор нь ойлоо аваа яваад ийна л гэсэн. Тэгэхээр
Бинг бид нэр гоё одоо эрүүл одоо бүтээгдэхүүн хэрэглээд гоё бүтээгдэхүүн гадна талаас нь ялаад ч гэсэндэ хотоод гэдэг чинь эрүүл бос энэ дотроо тийм 0 тижээгээд 0 түүгээд ингэ яваад байна гэсэн үг. Тийм учраас солонгос тийм үг гэдэг штэ сайн идээ сайн унтаа сайн гарах гэдэг штэ тий. Сайн унтдаг сайн идээд идээ гарах чдахгүй бол яах вэ? Нэг бохирчин гэдсэн дотроо байгаад байна л гэсэн үг. Тийм учраас бид нэр эслэгийг маш сайн авах хэвээр. Энэ нэг эслэг ингээд харахад зүгээр ганц ширгийг юм шиг мөртлөө 3 кг ногоотой тэнцэнэ. 3 кг ногоо авч идлээ гэхэд чи мөнгөнд хэдлээ. Дээрээс нийтгэж тэ бөө юм болно штэ тэр нэг ногоогч ажиллах гэж тэ. Тэгэхээр яах вэ? Бид нэг ингээд яг юм эслэгийг ингээд уух хэвээр. Өдөрт 1000 уух гэсэн үг. Өдөрт 1000. За энийг уух мал бүдүүн нарийн гэцийг маш сайн цэвэрлэн чихрийн шиж өвчтэй одоо зүрх судасны өвчтэй хүмүүс ч гэсэндэ маш сайн зөвлөдөг ийм одоо эслэгийг заавал уугаарай. Энэ эслэгийг. Би энэ эслэгийг уугаад бүр дурлалцсан. Энэ үнэхээр сайн эслэг. А өмнө нь болохоор чи би энэ ажилтдаг эслэгийг хэрэглэдэг байсан. За энэ ажилтдаг эслэг болохоор чи би нэг усны хих уудаггүй болохоор хуцаагаа төтгөн хатаагаад идэх байхгүй. Яагаад тэгээ дотроо овёс орцсон байх учраас тэгээд заавал ус сайн ууж явах хэрэгтэй. Энэ болохоор чи ус их уух шаардлага байхгүй. За ингээд матаар ингээд ороо харах юм бол юм органик гэсэн юм сахар багатай ийм йогурт байгаа. За энэ йогуртыг би яадаг вэ гэхээр эслэг уух да. Энэ йогуртын дотроо энэ эслэг гоё ингээ хийчихнэ. Яаж иддгээ та нарт зүгээр юу яагаад харуулъя. За ингээ харуулъя. Гой амттай. За тэгэнгүүтээ би өшөөөр яадаг вэ гэхээр энэ ашигтай бактери байгаа зү? Ашигтай бактериас бас нэгийг. За маргааш бол өстө нэрэ 100% 0 орно. За тэгээд 0 орохтой яадаг вэ гэхээр эрүүл одоо бананы хэлбэрийн эрүүл одоо өгтгөн гаргадаг байгаа. Өмнө нь шалж би өтгөн амар хатдаг байсан болооч тэрөө нөгөөний имлгээс юу атикас чиж нөгөө муха юу аваад ирсэн. А нөгөө нэг өтгөн гаргадаг нөгөө юм байдэн шүү тэ. Тэр чинь өстө бүтгүй тэр чинь хотоод алд юм билээ. За тэнгуүтээ энэ эслэг ууад тэ. Энэ одоо жажилт иддэг эслэгнээсээ нэг халбгыг. Энэ өөрөө гоё жажилт иддэг болохоор юм. За дахиад жоох ич. За тэнгуүтээ ингээд бутхаа таад ингээд иддэг байхгүй юм. Тэм амттай. Яг энэ хамгийн гол нь нөгөө өтгөн гадагшлуулна, потоод гэдсээ чинь цэвэрлэн, бүдүүн нарин гэдсээ чинь цэвэрлэн. Тэм учраас ингээд идчихэд аюу амрахмаас тийм. Ана ана сонсоход чихэнч сонсголтой ямар гоё талбан баярлаа. За урам орч шүү. За тэгээд ийм эслгүүд байгаа. За тэгээд миний бодлохоор чи ийм бас нэгэн өглөөдөө гарах та хоосон гарч болохгүй. Бид нэг нэг хэрэгтэй болчин одоо нөгөө эрдэсээс чи аваад нөгөө зоглолчдөг байхгүй юу? Тийм учраас яах хэвээр хэр бид нэр. Заавал өлөн гарахгүй хоол идчих гарах хэвээр. Тэгээд хоол идэх цаг зав гарахгүй шүү дээ. Би өмнө нь болохоор пионижа манай нэг тохирч пионижа байдаг байхгүй 24 цагийн төлхөр. Тийшээ оронготой сүсэж явангуудаа донжол энэ чууд эргүүлээ идчихдэг гэсэн. Тэр бол тэр чигээр ямар ч амин дэмгүй хоол 2500 оны сүсэж идчихэ хаар 2000 оноор зүгээр ийм эрүүл хоол идсэн дээр. Энийг хүртэл сүү юм уу ус хийгээд сэгсрээ цүнхэндээ яваа авчдаг байхгүй. Тэгэхээр яах вэ? Өөрт хэрэгтэй витаминууд бүхнийг нөхөөд авчин төмөр орж ийн, явсан, за ингээд витамин E, кальц, за тэгээ уурэг. За хэвээ бүгдээр орсон байгаа байхгүй. Тэгээ амтан ч гэсэндээ аюугаа. 2000 оноор зүс үсэж юм уу? Кимбап нараагийн одоо нөгөө болоогүй нөгөө босон болоогүй кимбап идэхийн оронд энийг ингээд цүнхэндээ ийг явчих юм бол хаа нэг газраас зүгээр 500 мг-ийн усаа онготой хийгээд сэгсрээд идчихдэг баг. Тэгэхээр яах вэ гэхээр давхар таяат болно. Аа давхар бид нэр эрдэс одоо витамин амин дэмэ нөхөж авч гинэ гэсэн үг. Их зүйл мэдэж авлаа. Баярлалаа. Ажлын амжилт хүсье. Ана ана. Маш их баярлалаа. Би гой гой цаг маань жоохон тэгээд энэ. За би нэг одоо 7 минут 7-8 минут үргэлжлүүлээд тэгээд юу яая да. Лайв аа өндөрлөе. За тэгээд витамин амин дэм маань ерөөхдөө бол нэг иймэрхүү. За тэгээд зөвлөгөө авахыг хүссэн асууд байх юм бол гой зөвлөгөө аваад бүтээгдэхүүнээ яаж хэрэглэмээр байна? Хэрэглэж мэдхгүй байгаа асууд мэдээж ирэх хүн болго ямарваа нэгэн зовлонтой байгаа, ямарваа нэг өвчнөтэй байгаа, ямарваа нэгэн зовиртой байгаа тий? Нойр нь хүрдгүүч гэх юм уу эсвэл өтгөн нь гарахгүй байх гэдэг ч юм уу эсвэл одоо тий толгоо нь их хатгаж өвддөг ч гэх юм уу одоо эсвэл одоо үе мөчөөр өвдөдөө
булчингаар татаад байна, шүрмэс татаад байна. За тэгээд нөгөө нэг тийм хүмүүс аягүй их байгаа нөгөө байсыг л олгоо юу лээ? Хатг гараад байна гэсэн уусууд. Би тэгэлдэг байхгүй хатг гараад байгаа болоо. Витамин С уугаарай. Витамин С-ийг бол ердөөсөө 100% одоо байгалийн детокс гэсэн үг ээ. Бидний одоо биеийг маш сайн одоо хамгаалж өгөн, дээрэс нь маш сайн бидний одоо эсийг дэмжиж өгдөг байхгүй юу? За өрөвсөлт бол витамин С шиг хэрэгтэй юм байхгүй. Бактери яаж идэвэл зүгээр бэ? Өглөө өглөн дээр ууж болох уу? Найнаа баяр маа болно шүү. Өглөө өглөн дээр гоё ингээ усууга тойноос нь бактери нэгийг ингээ амдаа задлж хийгээд тэгээ хойноос нь усууч шүү. Хаанхын витамин бэ? Даваа баг. А энэ болохоор чи Nutrilite гингүүтэй Америкийн одоо ийм дэлхийд одоо номерт нэг ордог. Юу яж байгаа? 87 жилийн түүхтэй анх одоо витамин аминдимиг үүсгэн байгуулсан. За ийм Nutrilite гэдэг нь брендийн одоо амин бүтээгдэхүүн байгаа шүү. За тэгээд юу яагаад Google юм уу YouTube руу ороод ингээ комсек хийгээд ороод үзэх юм бол бүгдээрээ гараад ирнэ. Д витамин юун сайн бэ? Хилээд өгөөч. Гана гана. Д витамин болохоор чи юун сайн бэ гэх юм бол бидний ясан цай, дархлаан цай, сэтгэл санаан цай. Ер нь бол Д витаминийг болохоор сая одоо тгсэн штэ. Юугаар сая мэдээгээр гарсан солонгосын мэдээгээр тгсэн чинь корона туссан хүмүүсүүдийн ингээд шинжилгээ хийгээд үтсэн чи биеийн тахт витамин Д нь аягүй баг байна гэж байгаа байхгүй юу? Тэгээ корона туссан мөртлөө буцаад эдгээд гараа явцсан улсууд нь болохоор чи яаж гисэн чи биеийн тахт витамин Д-ийн хэмжээ их байна гэж байгаа байхгүй юу? Бид нар нөгөө дархлаан сайн сайн гингүүд нь витамин С гэж бодоод идэв гэсэн чинь яг яс юм дээрээ витамин С-ээс гадна витамин Д хүртэл сайн гэдгийг энэ удаа би юугаар бас давхар мэдсэн. Энэ солонгосын энэ юугаар мэдээгээр сонин дээр хүртэл гарцсан байсан. Тэгээ витамин Д дэлхийд одоо багы 85% витамин Д-ийн дутагдaltaа гэж яриад байгаагийн учир нь ийм юм байна гэдгийг бас давхар ойлгосон байна. Тийм учраас бид нэр витамин Д-г бол маш сайн ууж авах ёстой. Витамин Д-г уу гэж бүр солонгосын нөгөө Европт бүр нөгөө үнэгүй өгдөг гэсэн шүү дээ. Ард түмэндээ витамин Д уугаач уухгүй болохоор бүр сүгдээ үнэгүй өгөөд тэгээ өдрийнхөө цагаар нэг наранд бие шараараа гингүүт өдрийн цагаар бас нэг цаг илүү хоёр цаг амраадаг гэж байгаа байхгүй. Бид нар одоо дандаа л яадаг вэ? Энэ дотор ажил хийж гээд гарахаараа яадаг вэ? Малхаа өмсөж гээд эсвэл болохоор чинь нарны тос түрх чинь хувц өмсөж гээд тэгэхээр яадаг вэ? Бид нар витамин Д-г байглаасаа авах хэрэгтэй чадахгүй байхгүй яа. Тэгэхээр нүүрэндээ сүвх гарч холуу, харалч холуу, боролч холуу гээл тэ. Тэгэхээр бид нар витамин Д-г хоол хүнснээс авахаас өөр аргагүй. Хоол хүнсэнд байгаа витамин Д-гэрээ бид нар 0.1 одоо хэдэн хувийг л авдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар заавал нэмэлтээр уух хэрэгтэй. Энэ дархлаан цай, ясан цай шүү. Айгуу сайн. За тэгээд энэ удаагийн тэнгууд амин хүчлэн. Энэ амин хүчил болохоор чинь ерөнхийдөө хүний биед хэрэгтэй одоо тий одоо амин хүчлүүд бүгдээр орсон байгаа. За энэ амин хүчил хашааш юу их юм бол уурын нэг төрөл гэсэн үг. Тийм учраас бид нэр яагаад уух хэрэгтэй вэ гэх юм бол энэ бидний нэгдүгээрт одоо биеийн тэг булчинг одоо сайн хөгжүүлж өгөн илүү лөөхийг бас тий булчин болгоход туслана. Давхар яадаг гэхээр бид нэр 1000 усуугаад өдөрт 2 литр усуу гэдэг шүү дээ тий. Тэгэхээр бид нэр яадаг гэхээр байсыг л бид нэр амтдаг. Байсыг л яагаад тэгэхээр бидний биеийн 70% нь ус ахгүй юу? Тийм учраас бид нар ус маш сайн ууж авах хэрэгтэй. Тэгжээж байнга цэвэршчихэд. Тэгэхээр бид нар яадаг вэ гэхээр энэ амин хүчил чинь нэгдүгээр биеийн дэх чийний 70% -ийг нь гадагшлахаас одоо хамгаалж өгдөг. Дээрээс нь бидний биеийн дэх одоо юу гэж ярдэ штэ? Коллаген гэж ярдэ штэ, тий? Коллагены бас 70-80% -ийг нь гадагшлахаас одоо барьж өгдөг аа. Яа тэгэхээр коллаген нэмэл уугаад байдаг, уугаал байдаг, уугаал байдаг. Тэгсэн мөртлөө хөгшрөлт нь явагдаал гэдэг явагдаал гэдэг. Тэгэхээр яадаг вэ гэхээр ядаж ууж байгаа коллагенийхаа биеийн байгаа коллагенийхаа одоо гадагшаа гардаг хэсгийг нь одоо барьж өгөх нь шүү дээ тий. Тэгэхээр дээрэс нь одоо спортоор хичээлдэг дээрэс нь ирч хүч тий. Одоо энэ нөгөө шүрмэс нь ингээд ингээд байсаг татдаг хүмүүс гэсэндээ маш сайн. Амин хүчил ингээд 120,000 гоон гээд нэг сар хэрглэе гэж байгаа. За ийм одоо 100% байгалийн гаралтай ийм улаан шишхнээс гарч авсан. За энэ ер нь буудаанаас гарч авсан. Одоо ийм юу байгаа? Уурга 100% уурга ба. Амтны гаралтай уурга одоо ургамлын гаралтай уурга гэж байгаа. Хүмүүс хэвчлэн нөгөө нэг амтны гаралтай уурга уухаар таргалдаг гэж бодоод байдаг. За тэр мэдээж хэрэг таргална. Тэр нь юу их юм бол амтны гаралтай уургийг одоо жишээлбэл мах их идэх ч юм уу те. Скол одоо янз бүрийн одоо өндөг их идэх. Скол бид нэр хоол хүнснээс аваад байгаа уургнууд. Скол бүр ингэ амтны гаралтай уурга гэж тустай байдаг байхгүй юу? Тэр их хэмжээгээр уудах юм бол одоо биед гач нөлөө үүсгэхээс гадна таргалалт явагддаг байна. А энэ болохоор чи 100% ургамлын гаралтай уурга учраас шууд булчин болж үүсдэг байна.
За тэгээ үгс их унаад байгаа, санаа сэтгэлээр их унаад байгаа. Ер нь бол тийм асуудалтай хүмүүст аягүй сайн юм. Уураг байна. За уураг маань дотроо ингээи хоёр төрөл байгаа. За энэ болохоор чинь нөгөө нэг ногоон цайтай кальцтай уураг. Энэ болохоор чинь 100% одоо урамлын энэ хоёр хоёул 100% урамлч гэсэндээ энэ ногоон цайтай давхар аа тийг хайлцтай. Энэ болохоор чинь нөгөө нэг улаан буудаа тэгээ дээрэс нь одоо шошго одоо вандуу эднээс гаргаж харсан. Байгалийн гаралтай юм уу 44,000 гэж байгаа шүү. За хоол идэхээс салхурс үедээ би жишээлбэл сая нэг йогуртанда баахан юм идсэн штэ. Тэрэн дээрээс ахиад нэг халбай хийэд ч юм уу ер нь бол 100% одоо эрүүл одоо хоол идэж байна гэсэн. За тий 10 минут үлдсэн байгаа учраас би нэг өөр пурам машны хандлаар хэлт яриад тэгээд юу вэ? Би одоо 4-өөс сахиад хичээлтэй байгаа байхгүй. За энэ нөгөө Tomer Sonic гэдэг энэ аппаратыг 320,000 оны үнэтэй. За энэ 2019 оны одоо шинэ технологи байгаа. За ингээд хойноо ингээд цэнэглээд ингээд хэрэгэлдэг ээ. За энэ зөв үнэхээр супер одоо юм аппарат байгаа. Бүтээгдэхүүн голохгүй шүү. Одоо өөрийнхөө хэрэгжилж байгаа ямар ч бүтээгдэхүүнтэй одоо хэрэгжилж болно. Заавал амийн бүтээгдэхүүн дээр хэрэглэн гэсэн юм байхгүй. Юуны витамин бэ гинэ? Гүнжүүдийн ээж. Алиг асуусан юм байна. За би лайв амирчсаа хадгалчихъя. Тэгээд сонирхоо гүүлгээд үзээрэй манайхаа. Амэ юм уу? Мөгий зак тийм ээ. Амэ шүү. За энэ ингээ 320,000 оны үнэтэй энэ аппаратыг бэлгийн дах уу? Бэлгийн дэвж байгаа шүү. Одоо энэ 1 сарын 12-нд өглөө 9 цагт одоо энэ бэлгтээ худалдаа мань хэлнэ. 320,000 оны үнэтэй энэ аппаратыг бэлгийн дав өгч байна гэсэн үг. Тэгэхээр үнэхээр супер одоо бэлгтээ худалдаа гэсэн үг. За энэ болохоор чи яадаг вэ гэхээр ингээ хасаа. Тэгээ энэ тоочхоггүй. Витамин C, Hydrate, Radiant, Lift. За ингээ 5 төрлийн үйлчлэгээтэй. Цайруулах, витамин C, цайруулах, гүн чийгшүүлэх, арьс өргөх, арьсны үрчлээний эсрэг гэдэг. Бүгдээрээ одоо 1 секундэд ингээд ийм 2 ионтай, 2 төрлийн. За ингээд дарахаар ингээд дуун гаранга ингээд чичиргээ нөр. Энэ 5 төрлийн таваалаа өөр өөр чичиргээтэй. 1 секундэд 30,000 удаа толгойнтдаг байгаа. Тийм учраас бидний одоо дүүрэн дээр аваа гоо сайхны бүтээгтүүний одоо цохиж орооч хөхс гадна одоо хүзүү ингээд унжцсан ус удаад тэ. Энийг өдөр болгон хэрэглэх юм бол бид нэр ботокс хийх юм уу? V-line хийх шаардлага байхгүй. Энэнгээр өдөөс арьсаа ингээд чангалж чадах ийм үр дүнтэй ийм одоо аппарат байна. Ингээд бүгдээрээ цагтай. Үсрээл тавуулын хийсэн ч гэсэндээ өдөрт 10 минут л явах болно. За ингээд толгойг нь авна. За тэнгүүтээ энэ толгойгоо хий чинь. Энэ толгойн толгой юу гэхээр clean up гингүүтэй. Энэс ялгаагүй зэний утга чинь яа гэхээр жоон шикрөө гэж маадгүй. Тэгээ энэ болохоор чи яадаг вэхээр нүүрээ ингээ угаасны хадараа нүүрэн дээр устай байгаа үедээ дотроос нь гадагшаага ингээ хусч хэрхэлдэг байна. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр бидний одоо арьсыг нэгдүгээр гоожулна, хоёрдугаар арьс дээр өгцөн байгаа арьсыг гоожулахаас гадна цагаан хар батга дээрэс нь одоо гүн цэвэрлж өгч юм гэсэн. За энийг 7 хоногт нэг юм уу 10 хоногт нэг удаа хэрэглэхэд болно. Бүр айгүй гоё, бүр күлчитл нь айгүй гоё сайн цэвэрлж өгдөг. За энэ цагаан батх, хар батхтай байна. Т-зон хэсгээр бол хэрэглэх юм бол бүр сайн. За энэ нэг аппарат 2 юм шүүтэй. За ингээ 10 жилийн хүүхдүүдтэй гэр бүлд бол энийг хэрэглүүл айгүй зүгээр. Яг тэр нөө батх их гардаг насныхан. За эрэгтэй хүмүүс төр төсмө хэрэглүүл айгүй сайн. Ийм одоо аппаратыг 320,000 оны үнэтэй үнэгүй одоо бэлгийн дэвж байгаа шүү. А тэр нь юу гэдэг юм бол одоо 12-нд эхлэх энэ супер бэлгтэй худалдаа маань витамин С серум, витамин С серум, витамин С серум дээрэс нь 50 мг-тай нэг иймэрхүү тос байгаа. Гэтэл бор өнгийн. Тэр нь болохоор чинь үрчлээний эсрэг хөгшрөлтийн эсрэг одоо тийм тэжээлийн тос байгаа. За энэ хоёрыг ингээ аваад дээрэс нь 120,000 хон нэмээд өгөхөр нийтдээ 281,000 хон гэсэн үг байхгүй юу? 281,000 хоныг өгөх юм бол энэ 320,000 хоны үнэтэй аппаратыг дээрэс нь одоо ингээ арьсыг чангалж өргөж өгдөг ийм масок байгаа. Таван ширхтээ. Ингээд бүр ингээ зүучдэг юм асуу. Одоо бол надад алга байна. За тэр маскиг өгнө. Тэгээд давхар юу өгөх вэ гэх юм бол ийм нөгөө нэ амьд одоо тийм коллаген өгнө. Тэрийг болохоор яадаг вэ гэхээр ийм жижигхэн савтай 14 хоног хэрэглэдэг. Тэрэн дээрээ одоо энэ ампл юм уу, сквал юм, эссенц юм уу, эссенцнээс хольж агаад тэгээд ингээ хэрэглэдэг 14 хоног хэрэглэдэг коллаген байгаа. Бид нар дотроос коллаген ухаасаа гадна гатнаасаа хас төрөхгүй аюу сайн байгаа нь шүү дээ. За тэгээд ерөнхийдөө бол 281,000 оны одоо бүтээгдэхүүнийг аваад давхар ийм гоё бэлэгнүүд их хөнөө штэ. Бэлэгнийх нь үнэн 410,000 гоон гэсэн.
Тэгэхэр чин 320,000 оны үнэтэй одоо энэ аппарат үнэгүй авч байна гэсэн үг байхгүй. За тэгээ хэрвээ би одоо нэмээд жоохон энэ нүднийх нь энэ аппаратыг авмаар ээ гэх юм бол за энэ 90,000 оны гэдэг энэ нүдний аппарат байгаа. За энэ нүднийх нь аппарат нь цоцхийн хөшөөнд ирдэг байхгүй 90,000 оны гэдэг. За тэгээ 90,000 он нэмээд хэрвээ би дараа нь те энэ аппаратыг ингэ хэрэглэхээр байна гэх юм бол 90,000 оноор энэ нүднийх аппаратыг хэрэглэж болно. За тэгэхээр яг хөө доороос гаднаас дотороос гадагшаага за одоо ингэж хэрэглэдэг. Энэ айгүй гоё юм. Дотороос хаалт, доороос хаалт, цагаан алтан бүрхүүлтэй ийм нүдний за ийм аппарат байна. Энээс ялгаагүй 1 секундэд бараг 30,000 одоо удаа ингэж чичирдэг. За энэ одоо энэ хэсгээр ингээ хүмүүс амар их одоо хурцлэтдэг штэ. Нас ихэд ирэхээр те жавчны 2 хэсэг, дух байна, дээрэс нь нүд байна. За тэгээ энэ доороос ингээ халаад нүдийг маш сайн амрааж өгдөг. За тэгээд энэ 90,000 он нэмэх юм бол дараа нь энийг бас авах боломжтой. За тэгээ энэ 1 сарын 12-ны промошнд итгэвчтэй оролцороо гэж хэлмээр байна. Гоё юм, промошн жилд нэг л удаа болдог. Тийм учраас энэ промошныг бити алдаасаа гэж хүсэж байна. За тэгээд би энэ гоё эссенцийг та бүхэнд тавьж үзлээ. Яагаад тэгэхээр миний одоо эссенц ингээ дуусчих байгаа байхгүй юу? За энэ шорч манаа нөхрийн хэрэгэлдэг эссенц ээ. Нөхөр цайрахыг хүсээд үрчлээнээсээ бас салмаар байна гэд ингэж. Би болохоор чи яадаг вэ гэхээр гүн чийшүүлэгчтэй эссенцэн амин дуртай. Гүн чийшүүлэгчтэй эссенцэн. За ингээ их би нэг 38,000 он гэж байгаа. Ингээ 38,000 он. Энэ дотроо ингээ эссенц нэг орчихсан байгаа. За энэ 38,000 он гэд. Монгол мөнгөөр хэд болох вэ? Ануу гүнж. Монгол мөнгөөр болохоор чинь юу яа шүү? 281-ийга won 2 чартаа хийсэн баха. Тэгэхээр нэг 700-га гарам мянган төгрүүлжсэн. Өөрөө бүртгүүлээ худалдан авалт хийх юм бол бүр өөрт чи хэрэгтэй шүү. Яа, тэгэхээр point нь орно. Дараа бонус авах боломжтой. Сагийн сагийн үн төлбөргөө өртөж байгаа шүү. Зөвлөгөө өгнө. Бүртгүүлээрээ. Тэгээ өөрийнхөө хэрэглээнийхээ бүтээгдэхүүнийг аваад буцаагаад бонус авах боломжтой. За, тэгээ бүгднгийн гой Монгол хэлээр сайн заагаад өгчих учраас бүртгүүлээд бүтээгдэхүүнээ аваад өөртөө гоё аппликейшн татаад тэгээд хэрэглэж удна. Гоё юм аа, авах юмсан гинэ. Аваарэ. Үнэхээр гоё промошн шүү. Би өөрөө ийм аппараттай мөртлөө шуналтаад авъя гэж бодоод байгаа шүү. За тэгээд ийм ята эссенцэн дээрээ жишээлбэл би юу хэрэглэдэг вэ гэх юм бол ийм гүн чийшүүлэгчтэй. Одоо өвлийн үлрэл шүү дээ, тэ гүн чийшүүлэгчтэй. 31,000 оны ампл байгаа. За 31,000 оныхаа амплийг шахаж хэрэглэдэг байна. За энийг би задлах гэж. За ийм амплитэд байхгүй. Энэ H гэдэг нь болохоор юу гэхээр гүн чийшүүлэгчтэй гэсэн. За тэгээд аюу амар хүмүүс сайн мэддэг байхгүй. Энийг яаж хэрэглэх вэ гэд. За тэнгүүд энүүнийхээ таглаг авна. Энэ болохоор ч бас аюу олон төрлийн ургамал орсон юм гоё эссенц байгаа байхгүй. Бараг дангаар нь чиглэж болохоор. За тэнгүүд энэ дээрээсээ энэ одоо витамин C энэ юу гүн чийшүүлэгчтэй ампл ингээд төгжчихсэн байгаа. За тэгээд би танаас аюу гоё юм харуулъя. Ингээ таглаагийн таглая л да. Тэгэхээр ийм цэхэр байгаа ч тийм. За тэнгуүтээ би энэ таглаагийн буцаа бурж ширгүүлээ. Ингээ орчиж байгаа зү. Сая цэхэр өнгөтэйсэн чи ийм орчиж байна ш. Тэгээд энэ ингээ онгоогоо дээшиг орцсон гэсэн үг. За ингээ зарим хэсгэр ингээ холилдоог байгаа зү. За энэ л орж 2 мг-тай бүр өтгөрүүлсэн ампл ахгүй юу? Тэрийг ийшээ яах гэсэн үг. За тэнгуүтээ энэ үрчлээний эсрэг. Үрчлээний эсрэг нь W гэсэн ба 46,000 оны жаа. За үрчлээний эсрэгийг би бол хэрэглэхгүй байна. За энэ л орж одоо нүүрэн дээрээ нөгөө нэг нөсөө толовтой, сэвхтэй хүмүүс болохоор чи S гингүүтээ энэ байна. Энэ бас 46,000 оны. Энийг бас би хэрэглэдэггүй. Манай нөхөр хэрэглэдэг ба. За би болохоор чи гүн чийшүүлэгчтэйгээс ахиад нэгийг чинь. Яа тэгэхээр би нөө чийшүүлэгчтэй бүтээгдэхүүнд амар туртаа уулзраас өөрийнхөө арьсан тохируулаад хэрэглэе. Тэрнээс ш цайруулах бүтээгдэхүүн хэрэглэхээр надад ердөөс тохирдгүй байхгүй юу? За сая нөхрийн чинь үзүүлсэн юм чинь хэд вэ? За жараа оюутан байж болох уу? А сагийн сагийн оюутан байж болно шүү. Одоо лайв унтрахаар надтай чат хийчээд бүртгүүлээрээ. Аги аги сайн нөхрийн чинь үзүүлсэн юм чинь юу вэ? Юу эс юм бэл? Монголд байдаг шүү. ПМ мэдээлэл өгье гинэ.
За тэнгуүдийн H гэсэн энүүнээс би ахад нэг юм чи. За ингээ чийгшүүлэгчтэй бүтээгдэхүүнд амьдртай учраас би ингээ хоёрыг өчлөхгүй. За ингээ дээтл нь 3-ыг холих боломжтой. Дээтл нь 3-ыг холих боломжтой. За ингээ холчлоо. Оо байж гар. За тэгэнгүүт энд нь ингээд дардаг юм байгаа байхгүй шинээ. За үн төлбөргүй бүртгүүлж байгаа шүү. Давхар амэд. За тэгээ Монгол хэл дээр гой зөвлөгөө өгөн, зааж өгөн. За тэгээ энийг ингээд таглаад гой сэгсэрж яагаад тэгээд ингээд одоо эхэлдэг. Маш сайн сэгсрэх хэвчээ. За тэгэнгүүтээ. Ингээд. Ингээд эссенс минь болсон гэсэн. Гүн чигшүүлэгчтэй ийм эссенс гэсэн. Амар гоё чигшүүлнэ. За ингээд ийм эссенс байгаа шүү. Ийм эссенс. За тэгээ дээрээ өвлийн үйлрэлд одоо нүрээ хамгийн гол нь сайн өвлөхгүй зон ихгүй бид нар бутхаасаа гадна нүрээ маш сайн цэвэрлэж явах хэвээр. Цэвэрлэх маш чухал аа. Бидний хөөсөр дангаар нь угаажлахгүй нарны тос түрхчин, дээрэс нь фаундейшн, кьюшон түрхчин те тоос тоосон цэрэг ирж наалтж байна. Тийм учраас бид нар арьсаа хоёр дахин цэвэрлэх хэвээр. Нэгдүгээрт бид будгаа цэвэрлэх хэвээр. Дараа нь болохоор чи арьсаа цэвэрлэх хэвээр. Бид нар шууд арьсаа цэвэрлэж болохгүй будгаа цэвэрлэх хэвээр. Будгаа цэвэрлэхийн тулд яах вэ? Яг нөө зориултынхаа нь одоо цэвэрлэгчээр цэвэрлэх хэрэгтэй шүү. Тийм учраас би энийг танартай аягүй гой зөвлөмөр байна. Амар олон юмар нүрээ одоо цэвэрлэхэд аягүй дургуй усууд өгдөө шүү, тэ? Нэг юмар л би одоо юрдээс нүрээ гой цэвэрлэмээр байна гэсэн хүмүүсээ хамбал энэ cleanse oil байна. За би энийг баг хутлын арсын 20-30 хэрэглэсэн баха. За энэ cleanse oil-ыг хэрэглээд аягүй амархан. Одоо ин алган дээрээ 2-3 туслыг тусааж агаад за тэнгуүтэн нүүрэн дээр ингээ массаж хийн. Тэгэхээр яадаг вэ гэхээр эн чин өөр ойл учраас бидний одоо бутыг маш сайн одоо ингээ арилгана гэсэн үг. За тэгээ арилгаад ингээ явж явах явцдаа яадаг вэ? Ингээ бутыг чинь маш сайн арилгана гэсэн үг. Тэгэх юм бол дараа нь гараа нь оргож яваад ахиад нэг массаж хийн. Тэгэх юм бол нөгөө нэг тос чинь цагаараа тэлэн гэсэн үг. Тэр нь юу гэсэн үг юм бол тос чинь ерөндөө усанда уусч байна, арилж байна гэсэн үг. Тэгээд нүрээ сайхан зайлж угаасны ха дараа зүгээр хөөсөр ямар нэгэн өөр хоо хэрэглэдэг хөөсөр угаа л болоо. Яа тэгэхээр нүдээ тусд нь уруулаад тусд нь одоо сормонсаа тусд нь бод угаах юу цэвэрлэх шаардлагагүй. Энийгээр л шууд бүгдийг цэвэрлчихнэ гэсэн үг. Айгүй удаан хэрэглэнэ. Нэг ингээ авчих юм бол бараг 6 сар хэрэглэдэг байгаа. За тэгээ энэ 44,000 гэж байгаа. Ердөөс арсыг хуурайшуулахгүй, эмзэгшүүлэхгүй аа ингээд ер нь маш сайн цэвэрлж өгдөг байгаа шүү. За хэрвээ би ингээ тийм тослог юмд дургвэ гэх юм бол ийм вотер байгаа. Энэ болохоо чи амар том савлгаатай 25,000 гоон гээд. За энийг болохоор чи зүгээр юм хөвөн бид нь штэ. Таюусууд байдаг зүгээр юм хөвөнд ингэ шингээж агаад. За ингэ шингээж агаад. Нүүрний ха дотор талаас нь гадагшаага ингээд ерөнтэй арчиад ингэ цэвэрлждэг байгаа. Энэ болохоор чи нөгөө арсны балансыг маш сайн цэвэрлж тэнцвэржүүлж өгнө. Давхар нь арсыг хуурайшуулахгүй. Аа тэгээ спирт юрдөөс ороогүй байгаа. Хөнгөн шингэн бодцсон үедээ чи нүгээр арилгаж болно. Хүнд одоо мейкап хийсэн үедээ ч гэсэн арилгаж болдог байгаа. Энэ 25,000 гоон гээд. За ийм гой цэвэрлэгч нэр аа. За би ингээд өвлийн үйлрэлд ингээд тос түрхээд ямар нэгэн одоо ком гой ком хэрглээд ч гэсэндээ миний нүүр ингээд яагаад байна? Хөөрэшэд baina гэсэн хүн байх юм бол ийм хухуба ууир гэдэг одоо энэ амийн энэ ойлыг хэрэглэхээр энэ үнэхээр тасархаа. За би аваа сар болж штэ тэгсэн чи ийм жоохон. Ямарваа нэгэн одоо тос хэрглэж байгаа штэ. Жишээлбэл би гүн чишүүлэгчтэй тос хэрглэдэг ээ гэх юм бол энэ тос 39,000 оноор аваад алхан дээр жоохон ингэ тусааж агаад тэгээд энэ нүнээс нэг юм уу хоёр тослыг хэрглэхэд л болно гэсэн. За би ингээ гой цайрмаар байна. Тэгсэн мэтлээ давхар арьсаа гой чигшүүлмээр байна юм бол энэ 69,000 оны сувттай тосыг хэрэглэж болно. За хэрвээ би ингээ хөвгшрэлтийн эсрэг одоо тий гой ингээ бүр залуучмаар байна гэх юм бол 24 валттай 360,000 оны тосыг хэрэглэж болно. А хэрвээ би зүгээр юу аймаар арьсандаа тижэл өгмөр байна. За тэгээд арьсаа бас давхар ингээ тижэл өгөөд гой болгомоор байна гэх юм бол энэ 20,000 он гэсэн энэ 5 одоо тий төрлийн одоо витамин орсон ийм капсулстэй ийм одоо тосыг бас хэрэглэж болно. За ингээ өөрийнхөө арьсан тохируулаад ингээ хэрэглэж болтгоор бас аюу зүгээр. За бид яаж хэрэглэдгийг та нарт харуулъя.
За энэ өвлийн улирч тэр тусмаа бид нэг гоо сайныхаа бүтээгдэхүүнийг буруу сонгосноос болоод нүүрэн дээр батга гарах эсвэл бол хуурайших хурцлээ үүсэх те би одоо хэрглээд ийм жоохон болсон. Энэ болохоор амар гоё цөөлхөн бүр ингээд жоохон хүүхдийн нэг бүксийг хэлж байгаа юм шиг амар гоё тийм үнэр мүнэрэр ч бараг байхгүй. Энэ тасанд би дурлаад дуусчих болов гэж бодоод айгаа дахиад хоёрыг тавьсан байна. Яа тэгэхээр өвлийн улиралд бол энэ үнэхээр тас. Энэ хөвчлэн нөгөө нэг цайруулах бүтээгдэхүүнүүд буцаагаад нөгөө нэг арсыг хуурайшуулад идэг шүү дээ, тэ. Тэгэхэд энэ бол тийм юм огт байхгүй. За тэгээд энэ дээрээсээ ингээд энэ хойл ааз тэ хухуба ууйр энийг хэрвээ ингэ нэг авчих шүү дээ. Тэгэх юм бол юу юунд хэрэглэж болох вэ гэхэд нүүрэндээ хэрэглэж олно, үсэндээ хэрэглэж олно, бади рушон хэрэглэхдээ хэрэглэж олно, жоохон бэбид ч гэсэн хэрэглэж олно, нөхөртөө хэрэглэж олно. Аа за тэгэнгүүтээ одоо тийе ямарваа нэгэн газар хуурайшаад байгаа газар ач гэсэн түрхэж болдгоо. Юрдээс хэрэглэхгүй газар гэж байхгүй. За тэгэд энэ ойлыг хэрэглэснээр нүүрэн дээр батга огт гарахгүй яа. Тэгэхээр энэ одоо хухуба ойл болохоор чинь хүний одоо арснаас ялгардаг одоо ойл аваад тийе тэрнтэй яг ижилхэн ухраас тийм харшил өгөх юм уу? Эсвэл батга гаргадгаа. За ингээд нэг юм уу? Хоёр туслыг ингээд тусаагаад за нэг юм хоёр туслыг тусаага за ингээ холно ингээд за ингээд нэг холсныхоо дараа нүүрэндээ түрхээд тэгээд унтна. Өглөө бол зүгээр өрдөөс жоох хөөхтэй ярс шиг болцсон байх ёсоо. Аа хуурайшлтаас болоод хөвчлэн арс амир одоо хөгшрөлж явагддаг гэх юм уу? Тийм болохоор бид нэг одоо ингээд энэ гарны арсыг харалт амар гой зүйл хүмүүс те. Би нөгөө өөрөө нөгөө нэ арс мэн. Жохон хуурайшаад ирэхээр цагаан батга гарах аягүй дуртай. Тэгээд би сүүлийн үеийн энийг нөгөө нэ тостоогоо холж хэрэглэснээс болоод цагаан батга ер нь бол энэ тухаар них гардаг байсан чинь гарахаа байцсан. Тийм учраас цагаан батга их гардаг. Энэ нөгөө шахаа шахаад нөгөө гардаггүй нэг юм толгоогүй батга нар байдаг шүү дээ. Ингээд ийм бэрчгэр тийм батгатай хүмүүс байх юм бол тэр нөгөө хуурайшалтаас болсон батга гэж ойлгож байна. Тийм учраас юу яадаг байгаа шүү. Аа тэгж юу яагаад түрхээрээ. Тосондоо өөрөөхөө зүгээр л хэрглэж байгаа тосон дээрээ нэмээд энийг ингээ хэрглэсэн юм. Би болохоор чи одоо ингээл бадины ха тий бади рушонд холч хэрглэж байна. Үснийхээ үзүүрт гой ингээж түрх чинь. Аа за тэгээд нэг гидс хэсгээрээ тий одоо тохоо хөлний одоо тэр өвдөг тий тэр хэсгээрээ нүүрэндээ хэрэглэхгүй газар гэж алга. Аваад нэг сар болсон чи ийм жохон хэрэглэв. Энэ л хорч үнэнд хэдвлээ 60 итгэж байгаа хоо. Гэтэ нэг ингээ авчихсан бол арай 2 жил хэрэглэхээр зуны үйлрэлт аль нэг хэрэглэх шаардлага байхгүй. Өвлийн үйлрэлт хэрэглэж болно гэсэн. За тэгээ өнөөдрийн лайв маань ингээд өндөрлөе дөө. Тэгээд юу яа? Би одоо бас 4 цагаас юутай байсан, хичээлтэй байсан 4 цаг өнгөрчихжээ. За тэгээд юу яа? Өнөөдрийн хувьд бол витамин аминдами хадлаар зөвлөгөө өглөө. Дараа дараагийн удаад гой бас өөр одоо сэдвэр та бүхэндээ ярилцъя. Тэгээд бүтээгдэхүүн сонирхсны тэгээ амид бүртгүүлэхийг хүссэн. Бүтээгдэхүүнээ хэрглэж мэдхгүй байгаа тий. Тийм хүмүүсүүд байх юм бол мэдээж хэрэг чи солонгос хэл дээр байгаа учраас яг юм мэрэгжлийн одоо ажилтангаас надаас суугаа зөвлөгөө аваад тэгээ яг өөрт нь хэрэгтэй үгүйг нь бас мэдээд яг өөрт нь хэрэгтэй бүтээгдэхүүнийг би бас зөвлөж өгдөг учраас зөвлөө авахыг хүссэн болсод байх юм бол холбогдорой. За тэгээ өнөөдрийнхөө лайвыг ингэ өндөрлөе. Би ингэ өнөөдрийнхөө лайвыг хадгалчихъя. Та бүхэн мэн тэгээд үзээрэй. Надтай цуг байсан маш их баярлаа. Хэги баги ямар витамин байна чи? Витамин шинж цэ ган төмөр баярлаа. Зөндөө мэдээлэл өглөө. Баярлаа. Би байнга ер нь бол цаашдаа корона гээд гэрте их хвчлэн байгаад байгаа учраас лайв ингээд цаашдаа байнга хийх гэсэн бодолтой байгаа. За энэ эрэгтэй хүнд Хэги баги энэ давлексийг маш сайн хараарэ. Давлекс бол чинь дархлаанд маш сайн витамин шүү. За ингээд 2000 л өдөрт 2700 оноор өөртөө хэрэгтэй витамин A, B-ийн бүх төрөл C, D, E, K одоо бүгднийг нөхөж аавна. Давхар эрдэсээ аавна, төмөр, цайр, одоо кальц, минерал. За тэгээд давхар одоо хоол хүнснээс авч чадахгүй байгаа витамин аминд одоо энэ юу вэ штэ ургамал аваад тэ. Жимс ургамлын хаа одоо төлөвлөлийг нөхөж аавна гэсэн. Голоор дуудлага орж ирээд. За тэгээд ингээд 85000 оноор ер нь бол өөрийнхөө тархлааг дэмжээд ингээд дахна шүү дээ тий. За тэгээд ер нь бол нэг ятаргааны эрлэг гэж ярьдаг. Энэ витаминыг маш сайн ууж агаарэ.
7 өдөрт нэг 2700 вон гэж ойлгож байна. За тэгээд эрэгтэй хүмүүс тэрс маа хүнд нүсэр ажил хийдэг. Маш сайн ууж агаар ажилламаар байна. Уугаа тасралтгүй 3-6 сар уцуулсууд бол ердөөсөө өөрсдөө мэдэрсэн байгаа. Ийм гоё витамин байгаа шүү. За тэгээд эрэгтэй хүмүүст төрөө бүлчирхэн энэ витаминыг бас санал болгож байна. Төрөө бүлчирхэн энэ витамин айгүй сайн шүү. А тэгээд бас илний витаминыг бас зөвлөж байна. Илний витамин хаяа нэг бас эрэгтэй хүмүүс чинь нөгөө унтаад унтаад ядраад идэх хүмүүс ч гэсэн тийм илний витамин аягүй сайн шүү. Илгээ маш сайн дэмжээрэй гэж хэлмээр байна. За тэгээд өнөөдрийн хоол ай бий өндөрлээ. Лайва хадгалчихъя. Баярлаа. Надтай цуг байсанд. Уул нь нэг овршгийг зөөх гээд ятсан байсан. Барцсан биш яриндаа болоо. За тэгээд гоё зөвлөгөө авахыг хүссэн хүмүүстэй хамбал надтай холбогдоорой. Баярлаа, баяртай.